Манайд нэг тийм бас гоё зам чанар байдаг нь намайг яг хэрэгтэй үед миний яг надад яг мэдрэгч аюу хүнд үеийг аюу сайн давхад минь тусалдаг. Одоо хинч миний ажууд байхгүй амар хэцүү тий. Тэгээ би өөрөө жирэмсэн ингээд жирэмсэн үед чинь битүү үнэгээл юм юмас голлоод байгаа юм мэдрэмж төрдөг штэ. Тэг миний мэрэгжил ажил бас юу вэ тий. Заавал олны нүдэн дээр ингээл байдаг. Но яг хэрэгтэй үед маа надад аюу зөв урам өгч зөв чиглэл гаргаж өгдөг нь. А одоо битэрийн амьдрал дээр исэн барих гэдэг бол зарчмын юм бол нөхөрлөл гэдэг юм байна. Яг тэр энэ амьдралч юм бол одоо хоёр хүний хамтын хүчээр ингэж бүтэн болж очирж байгаа шүү дээ. Тэгэхээр би гэдэг нөгөө зөвхөн өөрийгөө урдаа тавих, тэргүүн тавих тэр яг үзлээсээ ангижж чадах юм бол бид гэдэг болоод ирэхээр яг нөгөө тэр одоо нэгч шугам нэг чигтэл хоёр хүн харж нэг зүг рүү харж эхэлж байгаа юм л да. Тэгээ нэг нэгэндээ их сайн нөхрөлж явах хэрэгтэй байхгүй юу? Яг ингээд хамгийн сайн дотны найз, хамгийн ихтэй хүн те. Тэгээд одоо жишээ нэг нэгэндээ яахгүй чин сэтгэлээсээ бодлын сонсдог, хүлээцтэй ханддаг, ярилцдаг. Ярилцдаг. Одоо сүүлийн жилүүдэд ялангуяа сүүлийн нэг хоёр жил бол бидээр өмнө нь бол жоох ингээл яг залуу гэр бүлийн юм чи бас жоох маргаан гарах юм байна шүү дээ тийм. Санал зөрөлдөх юм зөндөө л гарна гэж хүний амьдрал юм чинь. Аа өмнө нь бол жоох ингээд дууны өнгөг жоох өндөр хоорондоо ярилцдагс одоо их тийм нам дор тийм нам дор дийвшин гэдэг. Тийм үү хараа тийм гэсэн байна. Жоох асуултын хэлбрээр тэргийг ингэж явуулмаа гэж хэлж байна. Ер нь бол их тийм нэг нэгэндээ жоох хүлээцтэй хандах, төвчээртэй байх. Хүндэл, ойлголцол, нөхрөлөл гурав. Тэгээ нэмхэн итгэлцэл гэсэн энэ дөрвөн зүйл байхад бол яг л энэ том дөрвөн баг нь ингээл тэр гэр бүлийг л барьж байгаа. Тулаал яваад байна гэсэн үг шүү дээ, тий. Тий. Энд чинь нэгэндээ итгэх хэрэгтэй. Тэр итгэлийг бас даах хэрэгтэй. А нэгнийг хүндлэх хэрэгтэй. Эхнэр нөхрөө, нөхөр нь эхнэрээ гэсэн тий. Эхдээ одоо бид нар бол нэг өчргөө хүндэлж юм гэдэл өглөө болгоно л ингээд юм бариад цай. Цоо чирхэн хувцаа угааж холон хийна хүүхдээ хар гэдэг ингээд. Ерөнхийдөө бол нэг тийм жоохон уламжлалт төв маягаас арай илүү жоохон нэг нэг нэгэ ойлгох тэр яг бол цөм болж байгаа юм дээр л илүү анхаарал хандуул. Тэ. Магадгүй одоо ан ингээд амар олон үйлдэлүүд хийн надад таалагдахгүй үйлээ таалагдах үйлээ зарим нөгөө ягаад таалагдахгүй байх шалтгаанууд нь өөр өөр байж болно. Тэнгүүдээ юу гэж боддог гэхээр энэ хүний хийж байгаа үйлдэлсгөл хэлсэн үг нь ямар нэгэн үнэхээр чухал нөгөө шалтгаантай ухраас линксэн байх гэдэгт итгэдэг. Тэр л өөр хамгийн чухал. Тэгээд дараад нэг юу гэдэг юм сонсоё гэж. Миний хувьд хэлэхэд битэрийн үйлчлэлийн хамгийн гол жарын хоёр үндсэн том юм байд. Тэгэхээр яг хав мэдээд залуустай юм бичлэг бас үзэх учраас хасууд үзэх учраас зүгээр цаашдын бид хоёрын зүгээр нэг зүйлээс үлгэр жишээ аваасаа сквад бол нэг зүйлээ аягүй хэр ойлгосоо гэдэг тийм зүйл байх юм бол би хайр дээр бас нэг аягүй гож жишээ авч хэлэх гэсэн юм. Тэр нь юу гэхээр би нөгөө ингээл аягүй хичээлээ ингээл баян ял уншаал хараал сквал баян хайртай ингээл за хараа амьстай гоё амьдруулна сквал хойл ингээд амар гоё ингээд ийм гоё том зоригтой ийм олон юмд хүрнэ гэл тэгэхэд маш ихээр ингээд замлаад ингээд явах явцтай би нөгөө хамгийн чухал хүн чинь миний хайр би чинь энэ хүндээ нөгөө цаг зарлуулах хэвээр би чинь энэ хүнтэй яаж жаргалтай хамттай байгаад гэр бүлтэй гоё байхын тулд би ингээд зүтгэж байгаа гэж ботдог боловч тэгэж явах процесс дундаа нөгөө хамгийн үндсэн гол тэр оройлт хүрэх зорилгыг чинь хамтдаа чамтай хуваалцах хүнэ тэр тэнд хүрэх замдаа гээчдэг сквол батгдуулчдаг тэгдэг учраас би нэг анхандаа айгуу тэгж боддог байсан. Тэгэл би одоо заахан одоо хичээл аймаг сайн хийхгүй болохгүй хань хартаа ярьж чадахгүй нэ гэл ингээл маш их хийг ингээл анхаарлаа зулруулад цагаач зарцуулахаа болоод тэг ингэж ирсэн үед угаасаа миний хайр надад л би ингээл чи юу гэж чинь хань хартаа юм явуулах уу ханад юм авч өгөх үү гэлт юм би чамаа л авах. Хань хариа л айртайгаа тавтай байж гээд өөр юм яах байна айртай хойлоо байж гээд. За асуудаа хамгийн эхлээ зөвлөх нь үргэлж зүтгэлтэй агаарай. Хамгийн том зүйл нь тэр үргэлж зүтгэлтэй агаарай. Үргэлж хүнийг ойлгодог агаарай. Тэг заав зөвхөн би биний ойлгох албагүй л дээ. Зөвхөн би биний ойлгох бусдыг ойлгодгоо байх юм бол бас хүний харигдтаа болчдөг. Тийм учраас ер нь хүмүүсийг ойлгодог байгаасай. Хин ч хэлсэн хамаагүй би бинийгаа ойлгоно бусдыг ойлгоно тэр арга ухааныг бас би биндээ заана.
Тэгээд би биний хөгжил дэвшлэхэд дандаа үргэлж инжиж өөд нь татдаг байгаарай. Тэг ямар нэгэн муу зүйл явах гэдэг л нөхөр минь энэ зүйл чи юм байд шүү гэж зарим тадрахаасаа илүүтэй ойлгож хааруулж агараа гэж хэлээ. Тэгвэл аль нэгэн зүйлийг яг аль замаар нь явах уу гэдгийг өөртөө хүмүүс шийддэг. Загнах уу ойлгуулж хэлэх үү яг тэрнтэй адилхан. Тэг учраас аль болох ивэр нь тийм урсгал орс хүртэлч болов гэдэгдэл чаддаг. Тийм учраас аль зүйл бүх зүйлийг ивэр шийддэг байгаарай. Ухаантайгаарай л гэж хамгийн түрүүнд захиа да. Зөвл нь хатуугаа ийддэг. Тэгэхээр миний яг бодлоо түрүүний бас миний харин хэлсэн аль нэг асуудал хэрэг гарвал би биэнд ивэр ойлгуулж их зөвлөн байх гэж хичээх хэрэгтэй. Хүний л угаасаа амьдрал бид нар ч өөрсдөө л хүн сэтгэлээ амтай юм чинь би биэнд хатуу хэлээд би биенийхээ хязээж хөвжлөхгүй усгүй бол хязээж мартахааргүй тэр нэг зүгээр зүрхийг нь сэтгэлийг нь сэмлэх тийм үгсийг би биэнд хэлхийхээ өмнө үнэхээр би энэ хийж байгаа зүйлээр би хүнд юу ойлгуулж юунд хүрч юу зорж байгаа байлээ гэдэг юм цаавал ойлгосныхаа дараа тэрийг үгийг хэлэх хэрэгтэй. Олон аливаа нэг асуудал шийдэл байдаг. Би тэрийг бол би хамгийн ихээр ер нь бүргэлж боддог, үргэлжлэгдэг. Тэгээ манай зарчлаа ер нь сүүлийн үед яг нөгөө нийтэд байдаг асуудал байгаа учраас яг энэ дээр л зөвлөгөөх гээд байна л да. Тэр нь юу гэхэлээр дэлгэхтэй ер нь за болохоо болоо л ирэнгүүт ингээл за хойло болий салый гэдэл бас манай эргэн тойрны өмнөс битэр ингээл 2 жил үргэлж чинь салый гэдэг хэдэн ч удаа хэлээг. Тэгээ салый гэчээр тэгээд буцаа ингээл болчдаг. Битэр энэ 3 жил 4 жил үргэлж байгаа хугацаанд нэг л удаа битэр салый гэж хэлээд тэгээд битэр 2 жил хоорондоо холцанд байгаад тэгээд битэр буцаад эргэлээд нэлтрэнс битэр ганц удаа салый гэдэг тэр үгийг хэлээж би бинд хэлж байгаа сална гэдэг хизээж битэрийн шийдэл гэдэг хэвээр хизээж итгэдэггүй. Тийм учраас ямар ч зүйлд шийдлээдэг, ямар ч зүйлд гарцээдэг тэрийг харин хойлоо хамтдаа олж, хамтдаа тэрэнд хүрэх хэрэгтэй. Тийм учраас ерөөсөө альваа нэгэн зүйлээ заав шийдлийг нь олох. За асуудал хойлонд нь байгаа юм байна. Хойлоо яаж шийдэх үү гэдэг л байнгын хандлагатай байж чадвал бүхэл асуудал ад жаргалтай уран удаа тэ бэ чатаа гэж боддог шээ. А одоо нөгөө хамт гэр бүл болж байгаа хүмүүс эхлээд нөгөө яг гэрэлтэй батлуулаад тэ бэрэ гуйгаал урмаа хийхгүйгээр ер нь нэг гэрт ордог ч юм уу тэ нэг тиймэрхүү бол одоо жоохон юм уламжлал болчих гээд байгаа юм шиг. Тэгээд битээр болохоор ерөөсөө тгээгүү. Битээр гэрэлтлээ ерөөсөө битээр хамт амьдраагүй тэ яг л зөвөр гоё ингээ их тус тустай ингээл өдрөр зөвөр уулзаал кино хамт үздэг ч юм уу гэж хэлсэн. Тэгээ яг андараад ахад юм тий бэр гуйгаал яг иймэрхүү байдлаар ингээд яваагүй залуу асууд маань тий гэр бүлүүд маань ямар нэг асуудал гарахад эн чинь нөгөө одоо хурам гижин гэж нэг талаараа бас нэг юм гэрээ шиг тий за бие насан турш нь ингээд хайрлаж хамгаалж ингээд явах болно аа ямар ч тий зэрэгшээл тулгарсан энийг ингээд аваад гарах болно гэдэг нэг талаас энэ нөгөө гэрээ байгуулж байгаа юм шиг болчихж байгаа байхгүй тий тэгчгээр одоо ямар нэг асуудал тулгарахад битээр за салый гэдэг бодол хизээч орж ирэхгүй битээр үнийг даваал гарах хэрэгтэй мэдээж тусдаа өөр гэр бүл төсцөг хүмүүс төгс гэр бүл гэж байхгүй асуудал үргэлж байгаа тий а гэдэг зотлик яаж шийдэх вэ гэдэг одоо тэр нь бүтээрийн гол нөгөө фокус нь болчдөг юм шиг санагдаж байгаа байхгүй а бос хүмүүсийн хувьд болохоор за энэ хүн унтсан биш энийг юм байнгээ байж хаал салай явъя байли гэдэг ч юм уу тиймэрхүү юмнууд бодлого дамрахан орж ирдэг ба эхнэрийн найз эхнийгээ үргэлж хайрлаж байгаарэ тэгээд ямар ч үед эмэгтэй хүнтэй маш зөөлөн харьцаж тэ эхнэр үтэн гэдэг микро те найз залууга хүндэлж харцаарай. Би саналаа хэлдэг. Одоо ийм байвал зүгээр юм шүү гэдэг. Эцсийн шийдвэрийг маа нөхөр гаргадаг. Нөхрийнхэн гаргасан шийдвэрийг би 100% дагдаг байхгүй юу? Би толгоо нь биш. Одоо гэр бүлийн толгоо нь манай нөхөр гэсэн. Тийм болохоор гоё нөхрөө хүндлээд гоё хэлж байгаа юм. Ямар нэг юм хэлчихэд ингээд гоё дагаад яваарай. Харихаа цэцгийг өдөр болгоо баслаарай. Гэрүүлээ яг нэг сонирхолтой. Тэгээд ингээд ийм нэг сонирхолтой, нэг зоригтой тий. Ийм нэг нэгцэн юм гэрвэл асуудаг харахных гоё гэдэг тий. Тэгээд ингээд нэг гэр бүл гэдэг чинь нэг баг ямарваа нэгэн асуудал тулгарх юм бол багаараа ингээд хамтдаа баг. Багаараа ингээд юу яа гэдэг болоод ямар гоё хэлвээ.
миний одоо хайр гэж аа тийм гэхдээ миний хамгийн сайн найз гэж бол хэлж болно. Яагаад би юу ч тохиолдсон би одоо барилаа хуваалцахыг одоо хүсдэг. Одоо мэдээж найз нөхдөд гэж байгаа л та. Гэхдээ угаасаа миний хамгийн яг тотны хүн гэвэл угаасаа барилаа. Тэгээд яг хамгийн сайн найз болвол би бол хамгийн одоо хамгийн сайн найз байвал хамгийн хамтдаа эхнэр нөхөр хоёр бол хамгийн гоё гэж бодож байгаа. Яа тэгвэл бүх юм хаваалцж байж болдог. Итгэл гэдэг бол хамгийн чухал биеинд итгэдэг. Тэгээд одоо юу ч хийсэн би одоо ийшээ тийшээ явсан ч одоо жишээ нь баяраа ингэч хөдөлгчгүй танаа зоодох шаардлагагүй. Дандаа төшиг болж чаддаг. Тэгээд охинтойгоо энэ хоёр үлдлээ гэхэд угаасаа танаа зоодох юм байхгүй. Баяраа ийшээ тийшээ ажиллаар явлаа англиэд ихээхэд дандаа одоо санаа зовох юм гэж байхгүй. Тэгээд дандаа төшиг болдог. Яам халамжтай. Угаасаа хосуудын хамтарч амьдрахад хамгийн чухал юм бол итгэл. Тэгээ би энэ дэ итгэл байхгүй ямар нэгэн байдлаар одоо тэгчихвэн гिचвэж юм эсвэл одоо тэр ингэлэн гिचлэгээ бодоод байгаа юм бол бас яаж хамт амьдрах вэ гэсэн үгтэй. Тэгээ тэр итгэл гэдэг бол хамгийн чухал би энэ дэ. Бидээр энэ тал дээр бол угаасаа би энэ дэ эрээс эргэлздэггүй. Эхлээд хамгийн таар гэдэг одоош таар гэдэг нэг зан чанар юу байгаа надад гэх юм бол ямар сайхан сэтгэлтэй. Мэдээж бидээр ч ялгаагүй уурлж хэрэглэн бодох үе байна. Тэр угаасаа ертөнцийн зүйл ойлгомжтой. Тэгээд би бол илүү тийм чи ягаад юм хилээч ингэж тэгэж байгаа барай болохоор чимээгүй дугаал суугаал чимээгүй байгаад юм байгаад байна. Гэл би бол миний уур хурж хурж байгаа заа болиг өрөөнд ороод болцоо унцчдаг юм уу. Тэгээд байхгүй өглөө хоёлаа сэрэл би барай руу харахад хоёлаа би ингэ инээл инээгээд инээлдэл ер нь надад тэгдэг тийм. Гэтэл чи нэг тийм олон өдрөөр тэгж муудалцаа тэгээ яваадаг чаддаг уу. Тэгээд хай амар хэцүү одоо нөөц юм хэлчихлээ. Хэрэг хийж байгаа ч ихсэн ингээ харахаар амин хөөрхө харагдаад инээд хүрчих гээд байдаг аахгүй инээд хүрчих гээд байдаг аахгүй тэгээ би болохгүй шүү амир яах вэ хэрэглэх гэдэг амир тиймээ тэгэл хүний амьдралд чинь маргаан заргаангүй хэдий нэг хоорондоо хайртай ингээл битэри бүх юм ингээл удаастай хайрын төгөн тийм гоё юм ингээл юм яриад байгаа ч өмдөд байх тийм байгаад тахгүй шүү хүн бүртэл маргаан гардаг битэри асуудал тулгарна тэрийг давхын тулд оо сайн нэрч бай муугарч бай ямар нэгэн тэр чинь асуудал үүсэн тэгэл маргалт нь л та тэгэл маргалт нь тэгэл тий тэгэл ер нь бол маргаан ямар нэгэн маргаан оо битэрийн дунд оо асуудал ингээд үүсээд тэр маргаан гарлаа гэхэд тэр маргаан маань нэг том асуудлыг ямар нэгэн байдлаар шийдэж байгаа учраас дараа нь тэр маргаан нэг бол нэг тавтахгүй л байвал тэр маргаан дээр одоо нэг оо харамсаал ингээл ингэчвэд гिचлээ гэдэг нэг нэгэн сэтгэл рүү үнхэрийн хэзээ ч мартахыг аргагүй тэр муха одоо дурсамж үлдээх тийм юм үлдээчихгүй л бол тэр маргаан бол ямар нэгэн асуудлыг шийдэх гэж гарж байгаа маргаан учраас тэр маргааныг бодоод айл болох зүгээр тоог шийдэл маргааныг асуудал шийдэх гэж хэрглэж байгаа тэр арга барил гэж үзээд айлх сайн тал руу л хэрэглэн л тээ айгүй ингээл юмны заавал уцрын болохгүй л бохимдал Зүст нэрээ зайгуул одоо би одоо нэг асуудал гарлаа гэхдээ тэрийг заавал эцсийн болох гол бүр өвглөөл тэр болгоно ингээ баяраа өөдөөс ингээ хөвчлөлтэй характер гаргаад ирэхээр тэрэн дээр нь бас ингээ учиргүй амир зөрөөл уурлаалахгүй тэрийг нь бас ингээ ойлгож мэдэрч бас одоо жоохон би гимээр юм биш шүү гэдгээ бас ойлгож хүлээж авч тэр болгон дээр яг тосож ойлголцол хэрэгтэй байх. Тэр эмгэгтэй хүнээс бол тэр тусмаа хосуудын гэргийн хүнээс бол маш их мэдрэмж шаардж штэ тий амьдрал бол өөрөө тий тэгэхгүй дээл одоо нэмтэн юм бас нөө жолоогоо алдтал уурлахаар бас амар ч тий бидээ ордод бас зогсохгүй тэрийг нөгөө зогсоох арга хэмжээ авч байгаа нөхрийнхээ тэр сайхан оо сэтгэлдлийг бас хүлээж авдаг мэдрэмжтэй л байх хэрэгтэй гэж одооний нийгэм дээр тулгуурлаж ирэх юм болж байгаа юм жоохон тийм юмд хүлээцтэй хандаж сурмаар юм шиг үлээ хоорондоо би биэндээ илүү их боломж гаргаж боломж олгож тэгэх юм бол тэгээ дараа дараагийн асуудал ингээд болохоос өмнө залуучууд айгүй их нөгөө юмд ингээд шийдвэрийг ингээд түргэн гаргацдаг тэр нь тэгээд нөгөө шийдвэр нь мэдээж түргэн гаргасан шийдвэр бол мэдээж ултаас үртэй биш л байж таараа тэгээд тэр нь дараа нь ямар нэгэн муу үрдүн авчирдаг муу сонголт байдаг тий тэр тал дээр бодож юмд бас тийм бас юм хүлээцтэй нэг нэгэндээ хүлээцтэй хандаад тэгээд зөв сонголт хэрэгтэй. Тэгэл зөв сонголт энэ нь нэг нэгнийхээ
одоо өөр өөртөө амьдралынхаа одоо цагаас одоо хомслон барин гэж хоорондоо ингэж одоо суугаад амьдраад хүүхдтэй болоод энэ бол айл гэж тоглож байгаа тоглоом биш шүү. Энэ бол тэр цаг хугацаа энэ хоорондоо өнгөрөөж байгаа энэ өөрийнх нь амьдралынхаа цагаас ч гэсэн энэ одоо нэг нэгэнтэй ингэж хамт ингэж өрн тараа ингэж хийж байгаа бол зүгээр нэг хийх юм олж ядаад ингэж тоглож байгаа тоглоом биш шүү. Энэ дэр бол их нухацтай хандаж зөв сонголтоо хийх хэрэгтэй. Эхэндээ ингээл хамтдаа жаргалтай хайлт гэж боддог гэсэн сүүлд нэг ойлгосон нь болохоор бид Тайванд цуг 6 сарын хугацаанд сурсан. Тэгээд яг нөгөө нэг Тайванд сурж байхдаа нөгөө нэг ажил хийх ажлын үнэмлэх миний гараагүй очкогийнх гарчаад очкоо нэг хэсэг ажил хийсэн байхгүй юу? Тэгээд тэр чинь бас айгүй жоохон хэцүү ажил байсан. Тэгээд зөвхөн хийж үзье гэд эхлээд хийсэн байхгүй юу? Тэгээд очкоо хийчээд нөгөөх нь оройны 6-аас өөрийн 6 хүртэл ингээд бүтэн 12 цаг тэгээ айгүй хүнд ажил. Тэгээл тэр хооронд нь би тэгээл хичээлээ гээл унтаал байж юм. Тэгээд шүн ингээд очко чин тэр чинь айгүй нэг цагийн хөдөлмөр гэдэг чинь бас амар хөдөлмөр байгаа шүү дээ. Тэгээд очко ингээд шүн ажилласаа ирчээл ингээд унтчихаа сэрэн тэгэнгүүт хажууд нөгөө нэг итгэмсэн гээ ярээдээс нөгөө кекс микс дуртай ундаа мундаа юмнууд авчираа тавьчихсан. Тэгээл нөгөөх нь нормог ингээд идээл бодонгүй яг ингээд 1-2 цаг ингээд бие даван байж ингээд олсон мөнгөө миний идэх юм зарцуулаад тэгэнгүүт би бүр ингээд амраад жаргалтай бүр үнхээр л надад тайртай байна гэж бодно. Тэгэнгүүт би яг дараа нь хэлчихсэн байхгүй энд ирчээд тэр үед л би бүр амраад жаргалтай бүр амар их мэдэрсэн гэж тэгсэн чинь очко. Үгүй чи ерөөсөө мэдхгүй байна. Юу гэсэн чи ингээд ажил хийгээл ядраал ингээд ядарч ажил хийж байгаа л гэртээ ирээл хайртай хүндээ дуртай юм ин авч өгчөөл тэгээл нойрмог идээ сууж байгаа энэ харах ямар аз жаргалтай тий чи мэдхгүй шүү дээ. Яг бибииндээ зүгээр яг итгэл зүгээр итгэх итгэл тэгээ дээрэс нь бибииндээ худлаа ярихгүй байхад бүх юм болдог байх гэж. 100% ингээл одоо тэр тэгцээ явжүүлээ тэр тэгцээ явжүүлээ гэдэг биш зүгээр л би тэр хүнийг 100% мэднэ тэгээл болоо. Яа босод хүмүүсийн нэг тэгж ярих тэр нь бас өөр юу ч яах юм ярих ч юм. Ада боруу идэвч. Тэр юу нь бол 100% яг бибииндээ итгэтгэл байх хэрэгтэй гэж боддог. Би яг бодоход яг л одоо битэри аав ээж нар ингээд битэриртэй амар дотн байдаг. Амар гоё ингээд амар гоё харилцаатай байдаг. Тэгээд яг би зүгээр л яг аа битэри одоо аав ээж нар шигэл гоё хүмүүс ахыг боддог. Жишээлбэл те одоо хүүхдүүдтэй хайртай, хүүхдийнхээ хайртай үн тайртай. Яг тийм байх юмсан гэж боддог. Бусдыг нь бусдаар бол одоо жишээлбэл мэдээж хүүхдүүдээ эхнэрийгээ хайраар дутаахгүй мэдээж айл гэрийн одоо өрх толгойн болж явж байгаа хүн болохоор бас юм юмар дутаачихгүй тий. Яг тийм л аав байхыг хүсдэг. Бусад цаан ааш одоо тэр юм дээр бол аав ээж нараасаа ингээд аав ээж дрэгаал ингээд жишээ болгож үлгэр болгож жишээ болгож үлгэр болгож авдаг. Хамт амьдрахаас өмнө яг гэсэн мэхгүй би нэг нэлээ өрөө хурж иж уулзаад за волейбол хийвэл тий байхгүй чи нэг түүх ярьчихсан наа чи хүн таамаг ярьсан дээр мэдээ. Тэгвэл хоёрыг 8 сард ирэхэж эхлэв. Тэгээ бэлгээ яг 6 сар ингээд ирэх оныхон 6 сар Солонгос руу явсан. Гэр бүлээрээ тэгээ сурахаар явсан байхгүй юу? Тэр үед нь жоохон хэцүү байсан тий. Тэгээд ямар л аягүй зүрлэлтүүд нэг жоохон завгүй болохоор хоёр тал. Тэгээд ер нь жоохон холдоо л тий яг ч арай холдоогүй. Тэгээд холох нь жоохон хэцүү байлээ. Яг он гараал нэг сард нэг жоохон нилээ модал цаал заваар 7 хоног хайцхгүйсэн байхгүй юу? Тэгтээ арайч тий шалан болно гэх тоо хичнээн уурсан гэсэн нэгэндээ салыг гэдэг нь хэлдэгөө. Тэгээд нэг 7 хоног хайцхгүйсэн чи тэгээд нэг бичээл хойлоосэн чи арин бэлгээ арай бараг 7 хоногийн дараа нааш ирэхэр боллоо гэ. Оо за. Ааха. Юу болчихоо гэ. Тэгээд тэгсэн чинь бүр солонгосоос би бүр арайч ирнэ гэж бодож байгаа. Тэгвэл яг одоо би өөртөө мэдгэцсэн юм яа. Ааха. Яг ингээд явхаас өмнө манах ингээд гэр бүлийн визэнд орчоод тэгээд виз гарцсан. Яг тэрнээс өмнө болохоор нөө улаан бурхан гэдэг муухай өвчин байдаг шүү дээ. Аа тийм. Муухай яваадсан. Би одоо явж байгаа тэрийг тусцсан бохоггүй ямар.
Тэг явхаас өмнө ингээд бэн дээр юм туураад бүр амар халаараа тэгээд ерөөсө гарч ир чадаагүй. Тэгээд уулзах чадахгүй гэж баг яваад гэсэн баггүй. Тэгээд яг явж байгаа өдрөө л уулзсан баг. Тэгээд явчаад эхний нэг 6 сар юм бол тэнчэнэ гайвуу байжсан дээр би тэр ярилцаад юм гайвуусан баггүй. Тэгээд тэнд байгаа хүмүүс ч гэсэн намайг ингээд амар хатгаад. Ер нь бол хол байгаа хүмүүс ер нь хэцүү байдаг. Түүнтэй ингээд байран дээр амар бацагсаад байгаа хөх. Үгүй. Үгүй. Гэхдээ ингээд сүулдэ яалтж байхгүй. Нэг юм. Тэгэхээр битүүч чи өөр шал өөр хүмүүс шүү дээ тий. Хоёр тал байвал. Тэр ингээд нэг хүн болж байгаа гэсэн. Хоёр тал байвал шал өөр үзэл бодолтой хүмүүс учраас яг хөт яг тийм оцсноор ингээд жоохон зөрөлдөөд ихсэн бохгүй. Тэгээд нэг удаа яасан би яг нэг тийч сурч ирсэн бохгүй. Тэгээд нэг удаа яг хичээлээ тарж ууж ирчихэл бичээл тэгэл мод юунаас болоо муудчихлаа. Нэг юмнаас болоо муудчихсан юм аа. Тэрийг сайн мэдгүй. Ямар сайн жижиг юм байсан зүгээр. Тэр нь чикен болохоор тэгээ хоол болохоор яалтж байхгүй ингээл амиг хүн тэмшил санагдаад. Тэгээд 7 хоног маань байхгүй болсон. Так би хичээ чим нэг Canon дээр гардаг шиг юм болсон шүү дээ. Хичээл намаа таслаа. Дээш харж хэвтэл. Амдрал утгагүй санагдаад. Сонсон дуу сонсоод. Яг аав ич хоёрлого амир зөрг гаргаад битсэн. Тэгээд энэ бол бүгдээрээ амир ингээд зүр сэтгэлээ зориулаад нь чирцсэн байна шүү дээ тий. Тэгээд тэндээс би ганцаараа наашаа яаж явах вэ гэдэг би үг ингээ хайж ирж байгаа байхгүй. Тэгвэл ингээ яалч байгаа хайртай болохгүй бүр ингээ тэмүүлээд бүр амар тэмүүлсээр хагаад тэгээд шууд юу л 3-т 20-оноос нь илүү аач хоёрлогоо бүр ингээ мессенжерээр бүр ингээ амар урт юм бичээд нөө би ч нон тий хамт байсан гэсэн ойдны баримт байсан байхгүй. Бүр тэгээд аач хоёрлогоо амар урт юм бичээд бүр тэгээд бүр ингээд сайн явхаа бүр ингээд баталж харуулнаа гэх бүр амар сайн амлалт өгч жаваад тэгээд бүр наа ирсэн. Тэр сургуулаа хаяад ирсэн байх шүү дээ тий. Хаяад ирсэн. За тэгээд ирээд юу? 1 жил, 2 жил, 3 жил, 4 жил гээл жилүүдээ ер нь төлөвлөж байгаа юу? Гэтэл ерөөсхлээр бор үерхэж ихснээс очлоо дэр гэж ярьж байсан. Хамгийн ихэнд болохоор гэтэл бүр баян ингэж ярьдаг байсан зүгээр л амар гоё ингийн амьдрах хөсдөг мөнгөтэй биш тэгээд бас нэг бүр доош орсон юм шиг зүгээр нэг юм энгийн тайван амьдралаар амьдрахыг ер нь л жоохон илүүд үздэг. Тэр яг ярьж ингээд явж явсаар байгаа тийм нийсэрэг тэрэн дээр ингээд батгадаад гэрсэн байхгүй. Аа. Тэгээд бас өөртөө нилээ ингээд хөгжүүлж тань мэдээж өөртөө хөгжүүлж байгаа. А гэрэлтнийхаа дараа хөөхтэй болно гэдэг нь сая гоё байхгүй тийм. Тийм бай. Баярлаа. Нэг тийм аргууд ингээд өөр өөртөө гэсэн юм онцлогуд байгаад байгаа байхгүй. Та хоёрын хувьд бивнийг ямар арга техниктэй бивнийг яаж мэдэрч явж байгаа юм бай асуулт тийм хэр харгийг нь асуухаар юм байх харин мэдрэмжээр суулсан асуулт тийм би ер нь бол яг нөмөр хараад ер нь шууд мэдэн шүү дээ уртаа гинэ оргуу байгаа тийм үүсэ хүн болгоо мэдэн л тээ гэдэг ханууд мэх юм бол манай хүн бол ер нь доо муутай болчдөг амар доо муутай ерөөсөө хил хэр болохгүй наад байхгүй. Сургуу юмдаа хүсэхгүй байгаа юмдаа ингээд мэдгүй тэгээд юур чанасаа бүр ерөөсөө бүр юу ч ямаргүй санагдаад бүр таг дугуй болчихдог байхгүй юу? Тий бүр хизээч гэхдээ ингээд дургуй байгаа ч гэсэн үгүй энийг хийхгүй энийг үгүй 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 гэж хэлэхгүй зүгээр дуул. Би ерөөсөө зүгээр л ингээд санаасаа ойлгохтой хаа. За чи. Нэг юм бит хоёр анх бол уусаа яг нэг юм дээр бууж өгөхгүй ер нь бол жохон муудалцал тэгэл муудалсан бол тэр чигээрээ буруу хараал унтцдаг байсан. Тэрний ер нь бол аюу буруу. Ер нь бол хичнээн муудалцсан гэсэн яг тэр өдөртөө багтаагаад илэрч явах хэрэгтэй гэдгийг төг ахаасаа сурч ирсэн, сонсч ирсэн. Тэгээд ер нь бол тэрнээс хойш ер нь бол заах илэрч ийж юм хамдаг байсан. Тэгээд миний нэг ойлгосон юм нь болохоор ялцчихгүй ирэх мэдлийн хувьд ч гэсэн эрэгтэй хүн илүү дээр байдаг эмэгтэй хүний. Тийм болохоор бас хөнгөлөх хэрэгтэй гэдэг ер нь сайн ойлгож авсан. Тэгээд билгээч цагаасаа тэгэл уусан эрэгтэй үгүй эмэгтэй үнийг бол сайн хөнгөлдөг тэгээд нэг тийм юм ойлгож авсан. Ер нь бол бүр ингээд дугуй болохоор бүр тэр чигтээ ингээд хит хоног барь дугуйлцдаг гэсэхгүй. Ахаа. Тэрийг би амар ингээд ойлгуулж хэлчихсэн тэгээд тэр нь амар засарч байгаа зүр үнэхээр их баярлалаа. Манай билгээч ер нь бол барахтай хараал хилдэггүй. Ер нь юу тарим түүнийг хураан гэдэг шиг ер нь амнаас юу гарна тэрүүгээрээ бидэг тэгэн болохоор таар ер нь хэлж ярьж байгаа үгэн дээр их анхаардаг анхаарахыг хичээдэг
Тэгээ тийм болохоор бид хоёр юусе хараалмаар бол бэлгээ бол бүр хараалмаар л ер нь бол их хилдгөө янз бүрийн арих мэрх тийм муу зуршил янз бүрийн юм байхгүй. Тэр нь маш их таалагддаг эсэ одоо ч гэсэн таалагдж байгаа. Тэгээ ер нь халамжтай шайх сэтгэлтэй. Өөр хөвгчлээ өмнө өөдрөө юу хийх вэ? Энэгээл Цаг ямар би тоёртой хамт байгаа юм чи. Өөрөлд нь уйл нь зарим үед ингээд шалтгаан өгөр хөрүүл мэрүүл үзэн янз бүрийн харагдаад байж тээ. Зүгээр л нэг хэлбрээр ингээд байж байгаа юм уу? Сансаал. Тэгээд жоохон тайвшрал ингээд байж тал тайвшруул амгуудтай за хойлон гари. Тэгээд ингээд дараагийн хайм би яг. Түүнээс тийм тун ингээд янз янз болоод бас ингээд эмхтэй үнтэй зэрэгцээ тавиал айгу хэцүү шүү дээ. Айгуу ингээд суултаа ингээд байж байжсэн нь тайвшруул амгуудтай. Заатал үргэлжлээд ингээд ярьдаг байхгүй. Тэр нь надад бас амар таалагддаг л та. Би нөхөртөө байн байн ингээд чи тийм байсан тэр чинь таалагддаг маа гэдэг гэж ярьдгөө. Гэхдээ өнөөдөр бол би ярмаар байна. Нэгэнт хослын жор гарч байгаа юм чи. Тийм шүү. Би аль яг бол өндөө өдөр алган л яг нөхөртөө талархаж явдаг л та. Нийл ажлынхаа цаг цагаар миний влогийг хүртэл хийж өгдөг тий. Тэгээл дээрэс нь ингээд нам ингээд лайв май хийгээд би бас хүмүүс баярлуулъя гэж явмуд. Харин очиод хийгээд өгчий юу чи ингээд чадахгүй шүү дээ. Харин хийгээд өгчий гээд намайг юу чаддгийг юу чаддгүйг аюу сайн мэддэг. Тэгээл ингээд харахаар амьдралын өдөр бүгдээ л юм би бүртөө талархаж. Явах хэрэгтэй. Гэхдээ талархмаар тийм одоо миний ингээд алдаа байсан ч гэсэн намайг ингээд өмгөөлөл цогсоол үгүй миний хайрын зөв гэж хэлэхэд надад аюугаа яадаг. Би ч маш алдаа өнөртөө л хүмүүс тэгтэл ингээд ямар ч миний харин зөв чи гэр талаас нь харсан юм чинь гэж намайг аяга өмгөөлж хамгаалдаг. Тэгэхээр би ингээд өөрийн амар хүчтэйг мэдрээл. Ер нь бол би өдөр алга өөрийн аяга хүчтэйг мэдэрдэг. Яагаад вэ гэхээр миний ард энэ хүн байгаа. Тийм болохоор намайг өдөр бүр хүчтэй гэдгийг минь мэдрүүлдэг. Өөртөө итгэлтэй алах минь бас ингээд аягуултээ нөлөө үзүүлдэг. Болохоор өөртөө би одоо ч гэсэн талархаж байна. Айдлаа хараа. За. Манай төвшөөгийн нүүр нь жоохон улаан харагдаад байна. Тэр яаж хөтлөв амар хөөрх юм биш үү? Амар майта ихлэхэд байна. За, одоо төвшөөг сонсъё. Амдаага сонсмор шээ тас. Тэс миний харин таван сая хахын бил хэлсэн үү? Тэр нь бидээс баярлна. Өдөр бол баярлж явж байна. Өдөр бол харах болгондоо сайхан баярлж. Гоё ирч үч авч тээ. Амьдралын одоо гоё утга учиртай байна гэдэг чинь. Ийм хүмүүсийн төлөө амьдраад бас юм бол их юм болгоно л аа бас юм болгоно л юм уу төлөлдөг байх л та боддог. Ийм хүмүүсийн төлөө амьдрын. Гайхаа бүхнээ зориулна алдах хэрэггүй. Цаг хугацаа дэмий нар үрэхгүй. Тийм болохоор юм бол цаг минут тутам болгоно л ийм хүмүүсийн төлөө яг л өөрөөс алдаж болохгүй сайхан амьдрах хэвээр. Энэс илүү дутгүй юм уу дутгүй өсөж хэмсаа гэсэн сайн боловсрол эзэмшүүлээ. Таныгаа сайхан баярлуулалаа юм бол цаг минут жижиг том гэлтгүй юм л хайраагаа баярлуулах хэрэгтэй байхгүй юу? Ингээл өглөө босдон ч гэсэн ядаж зөв юм болтоос найрлаад гэхээс ах болоод өглөө босвол хоолнд ч юм уу тэр ажилт дээр явж хатан кофе мофи бүх юм байлж тэлээсээ туслах гал гэдэг. Зүгээр ингээл утсан чинь дуусчаад хэрэг лайлын утсан барьж гүгэл зинлээд өчгийг ээлт хичээ туслах ч юм уу те. Том юм хэрэг бол зөндөө байна л да. Ингээл баярлалаа. Яг одоо нэг баяр наадам гэлтгүүгээр юм бол айлуулга. Баярлалаа сайхан ингээд инээл гэж л юм. Энийг би юу гэсэн юм аа. Маргаан бол ингээд эмхтэй хүн бол ингээд голчжээд гэж тээ. Гол дүр нь өгдөг гэж. Ингээд яг хав гэр бүлийн ингээд удирдлаг бүх юм яг өндөө бол эмхтэй хүнд байж байгаа байхгүй юу? Гэтэл мэдээж бид нэр ингээд хүний ингээд дагаад энэ хүний нүмер нь үлэг энэ хүний нэрээр л ингээд бүх юм явж байгаа л да. Гэтэл яг нарийн амдаа ингээд зүйл дээр бол эмхтэй хүн голчлоод ингээд торгом бас мэдрэмж гаргаад тухайн үед буултыг шаардлагатай бол буултаа шат хийчихдэг юм уу тий? Уурчлалт гоох хэвээр бол уурчлалтаа гоочдаг. Өөрөө буруутай бол тэрэн дээр буруугаас нэг хүлээчдэг байхыг бол би бол хувьдаа эрхэмлдэг. Яагаад вэ гэхээр
би нэг одоо ийм хүн, би зурхлын хүн ч гэдэг юм уу, би одоо өстой нэрээ ийм байх хэрэгтэй гэсэн тийм цензур бол хүний хослын гэр бүлийн амьдрал бол үнэхээр одоо хор уршигтай байдаг. Тийм болохоор би гэдэг үгчлээ авахад бид гэдэг үгчлэр л одоо хамттай байгаас нэг нэгнийгээ битээр бол яг үнийг хэлэхэд энэ дээр нэг байр суурьтай байгаа. Тийм болохоор манай нөхөр намайг хариул гэж байгаа. Битээр амар урайтай байх хэрэг хурдан уучлаа маш ихээр хайрлаа гэдэг урайтай. Юу ямар ч асуудал гарсан битээр тэр нь 2-3 секундэд тэгээл за за хараа зүгээрээ гээл. Шууд яса хараа зүгээрээ өө за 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 тийхүү гарахгүй болохгүй. Оо хоёрс хаас мэт зүгтүүл ингэж айгүй хурдан би нэг уучлалт. Чингүүдээ ер нь бол их хайрлаа гэсэн урайтай байдаг. Тэгээд за энэ дээр бол би давхар өөрийнхөө байр сууриас хариулахад бол би хүнийг бол ер нь бол хайрлж яж хайрчны хариуд л хайрлуулдаг гэж боддог. Тэгэхээр би нөхрөөсөө хайр хүсэж байгаа бол өөрөө би хайрлахыг маш хүсдэг. За тэгэхээр ч хүн чинь бас ухаантай шүү дээ. Хүн намайг хайрлаад байна. Тэгэхээр би хайрын хариуд хайр өгье л гэж боддог шүү. Түүнээс биш энэ намайг хайрлаад байна. Ой ой гэх юм байхгүй шүү дээ. Тэгэхээр манай гэр бүлийн өөрөө юу хийлээ? Хурдан уучлаа. Манай нөхөр бол ер нь бүх юмыг хамтдаа хийе гэж ярьдаг байхгүй тийм болохоор хамтдаа хөгжи, хамтдаа суралцъя гэж ярьдаг. Гэхдээ яалтчгүй ингээд би бол нөхөртөө яг өөрийнх нь гэсэн орон зай бас дараад өгөх хэрэгтэй л дээ. Одоо чи ингээд үйлдвэрлэл мөрлөлт хийж ингээд тусна ингээд юм ингээд хийлгэл тэгэхээр яг ингээд хойлоо ярилцъя. Хойлонгийн л ажил, хойлонгийн л юм гэж тэгэхээр эн хүн тийм аа өөр юмсэг байхад би гэсэн өөр юмсэг ажилтай гэдэг нь бас чаддаг байхгүй юу? Би тэр нь надад ихтэй айгүй таалагддаг л да. Яагаад вэ гэхээр ингэж бодохоор гэр бүл энэ бол гэр бүл. Манай нөхөр надаас ажлынхаа юу ч нуухгүй бүх зүйлийг надтай ингэж ярилцж байгаа гэдэг чинь маш том ихтгэл тий. Тэр би ер нь бол гэр бүл ингээм хамтдаа одоо ингэж явхад одоо нөө өөд тэмүүл гэдэг нэм дээр байдаг штеп. Юу н яагаад одоо ингээ хосууд те хамтдаа нэг баг болоод угшиж болдгүй юм бэ? Хамтдаа байхаар илүү хүчтэй, нэг зорилготой байвал илүү гомдтой хүрдэг мөрдөг гэл. Тэгэл ингээ харж байгаа чидгээр бол зүйлсээс бас авах зүйл маш их байгаа байхгүй юу? Ингээ хамтдаа хийсэн ажлын үр дүн бол нэг 100-аас 90-ээс 100% байхад ганцаараа ажил бол нэг 60-70% та эргэлж явах чинь юм шиг. Тэгэхээр би нөхрийнхээ энэ байр суурийг аягүй их дэмждэг болсноос үүдээ ер нь бүх зүйлийнхээ ард ингээл нөхрийн маань ажлаар би бас байж ээ. А миний ажлаар нөхөр маань байж ээ гэсэн тийм байр суурьтай болсон. Тэгээд надад энэ бас үзэл одоо бодлыг бас төрүүлсэн юм байна надад нөхөр. Түүнээс бол би болоод бас ингээл айгүй ганцаараа юм хийчихгээл тий. Ганцаараа ин гिचгэл гэдэг хүн баттай юу. Тэгэхээр хажилт хүний нөлөө тасар их. Бүр асар их ядаг. А өнөөдрийг болтлаас хамт амьдрсан энэ хугацаанда би энэ хамгийн их баярлжсэн зүйлүүдээ яг одоо бүр цохож дурдаад чиний хад хийж тэгжсэн чинь маш баярлаа гэд олон хүмүүсийн нүдэн дээр бас хандаа хэлвэл маш гоё явах болоо гэж бодож байна. Тэгээ баярлаа гэж хэлэх зүйлүүд бол маш олон дараатай байгаалтай уусаа. Тэгээ яг одоо хамгийн зүрхэнд толгойд орж иж байгаа нь 2-3 юм байна. Тэгээ алийг нь хэлчих вэ? Хөрх хоёр хүүхдийн минь төрүүлж гисэнд маш их баярлаа. Нэгийг хэлэх юм уу? Үгүй хамаагүй хамаагүй. Тий. За. За хөрх охинтой хөрөнгө хүүтэй болож гисэн төрүүлж гисэн маш их баярлаа. Хоёр хүүхдээ яаж яг төрөлтөндөө хажууд нь хөлийн байраа зогсож ирсэн болохоор яаж өвдөж яаж хүүхд төрүүлгийг бүр хараад би бүр эмгтэй өнө бүр амар биширсэн. Үнэхээр эмгтэй өнө хөндлөх нь бол өөртөө вау. Тэг хөндлөхийг эмгтэй өнө хөндлөх нь бүр ийм байсан бол шууд ийм л болсон да. Эмгтэй өнө зөв биширяа л бас агуу юм байна. Тэгээд ялангуяа хандаад марсад тэгээд сэргийж хөндлөж зоолж тэгээд баг хүлрүү очир байж үгүй хаалгыг чагаа чагаараад ирсэн. Ирсэн болохоор маш их баярлаа гэж хэлээ. Тэгээд хоёрт нь хамгийн анх бас одоо бүтээрийн нийлхэд зарим хүмүүс аягүй эсэргүүцжсэн. Тэгээд тэр хүмүүсийг эсэргүүцээж өөртөө итгэж бас надад итгэж тэгээд бас хамгийн анх надтай нийсэнд бас баярлаа гэж хэлээ. Баярлаа гэж хэлчихлээ. Юмнууд бол олон хэдэн мянгаар байгаа. Аа гэхдээ ерөнхийдөө
Тэмүүжинг намайг өөрөө өөрийнхоороо байлгадаг. Тэрэнд нь их баярлаа гэж би хэлхийг хүсдэг. Ягаа тэгэхээр намайг өөрчлөе гэж ерөөсөө хилдгөө, намайг чи ингэ чирэгэ тэрэгэ тэг гэж одоо хүсдгөө, намайг аль болох дэмжээд миний өөр өөрийнхөө бодлоор байлгая гэж аваад гүсээд дэмжээд байдаг их баярлагдав. Тэгээд юу хийх, яаж хийх гэж мэдэхгүй байна. Гэтэл би бинийг яг байгаагаар л дэмжих дуртай. Тэгээд тэмүүж байгаа айгүй сайн. Би бас тэгэл жоохон байж байгаа л айгүй юм бодоол санаал ингээл хийх гээл тех болгонд нь үргэлж дэмжиж яадаг. Асууд маань бол мэдээж бол амьдарч явах хугацаанд бас үл ойлголцох ч гэдэм юм маргалдах тийм үеүүд мэдээж байдаг. Бүх асуудал. Тэгэхээр энэ үеийг та хоёр маань бас ямар байдлаар даван гардаг вэ? Яаж ойлголцдог вэ? Тэгээд та хоёр бас нэг ингэдэг нэг иймэрхүү үед асууд маргалдах юм бол ингичдэг гэсэн нэг өөрсдийн гэсэн бас нэг тийм дотоод нэг жор болоод үлдсэн нэг юм байгаа шүү дээ. Бас нэг бусад асуудад нэг зөвлөд хэлчихвэл юу гэж хэлэх вэ? Тийм тохиолдол гарах юм бол би тэр ерөнхийдөө айгүй их ярилцдаг. Тэгээд би тэрийн зан аашин жоохон өөр юм юу гэхээр ингээд жоохон маргалдаал ирвэл тэмүүж юм бол чиг чимээ байгаа. Өөрөө ганцаараа өөр хөвгтэйгээ хэрэлдэг. Ой гэвэр үдчихэж тэр амар үдчихэж өгдөөс юм биш үү? Тэгтээ тэгээд би тийм тэгээд тэмүүжэн болохоор тийм жоохон одоо нэг тийм одоо уурлцсан эсвэл нэг санаа нэлэхгүй байл ингээл ерөнхийдөө ингээд орхиод явчих ч юм уу тий. Тиймэрхүү зантай юм уу? Би болохоор трийгээ бүр ингээд илүү ингэж яах гээд байдаг. Гэхдээ би тойрын тэр өөр зангааш ингээд нийлэхээрээ айгуу айтайхан ингээд дундаа нийлээд тэр болсон үйлдэлээ сайн ярилцаад би биний хавсын имийг хүмжээд ерөнхийдөө л бит хоёр айгүй удаан суу юм ярьдیں۔ мэн тээ. Жохон муудалтч юм уу юм хүмүүс дээр санаа нэлэхгүй байвал тэгэл тэр орой жанга бүх юма тавиал яг тэгин гэхгүйгээр ерөнхийдөө бол тэгэл бүх юма тавиал би бинтэйгээ яг санаа нэлцэлтэй л нэг сайн ярилцдаг. Үгүйсэн хүмүүс муудалцнаа гэдэг чинь хоёр хүн хоорондоо нэг нэгнийг үзэл бодлыг ойлголцохгүй зэрэг нэг нэгнийхээ өөрийнхөө хүсэл бодлыг илүү түлхээр энэ дээр үгүй энэ дээр үгүй гэхээр тэрнээс хэсгээл муудалсаж байгаа шүү дээ. А хэрвээ тийм тохиол бүр ирвэ одоо юу гэдэг өөрийгөө тайлбарлах нөгөө нь ойлгохгүй нүгвэ энэ бүр тийм шууд асуудлыг одоо юу гэдэг тайвшруулах гад удааш болох гад баг дугаасан болсон дээр би хатдаг байхгүй яг тухай үед тэр нь яг дугаа тэр асуудлыг орхиж байгаа үе нь болохоор одоо юу гэдэг би чиний бичээр ерөөсөө ямааргүй байна. Одоо чиний бодолч надад хамаагүй байна гэсэндээ би зүгээр за хоёлаа тайвшраа тий. Хоёлын нэг тайвшруулдэ. За тэгж байгаа яагаад яг нэг нэг бодлыг хүлээцтэй сайн сонсё. Тийм тэгэхгүй нэг шилжилтийн насны хөвгдөг биш та насны зүрхцэн гэр бүл болсон юм шиг тийм асуудлыг тэгж тайван яг зүг зохицтой болохгүй бол. Гэхдээ тэгэл үгүй миний бодолч үгүй чиний бодолч үгүй минийх буюу уггүй чиний бод буруу мороо гэж. Тэгээд ингэ нэг ятгаад тэгж үхээд үдээл. Тэгээд тэрнээс оож буучны юмнуудыг дахиж цэвж гаргаж ирээл. Шал өөр асуудлууд гараж ирээдх нь бол тэгээд ер нь бол тэр харилцаа харьс гэдэг харилцааг ер нь тийм эрүүл биш байх. Ер нь бол тайван сайн ярилцаа гэсэн юм. Та хоёрын үед бие биендээ хэрхэн цаг гаргаж өгдөг вэ? Эсвэл гэр бүлдээ бас хэрхэн цаг гаргадаг вэ? Тий? Цаг гаргалтын үед дээр тэрэл байнга л хамт байж идэв шүү дээ. Тэгээ ер нь бол би бол нэг өдөртөө 7-ногтөө 4-өөс 5 өдөр бол нэг 2 өдөрт нь 2-оос 3 цаг бэлтгэлтэй явдаг. Тэрийг бол бас маш их дэмждэг. Хөл өмнөхийн бэлтгэл шигшээ. Тэгэл ерөнхийдөө бол нөгөө нэг тал хоёр тал зураг авалттай бол таньсвал хоёлаа хамт болж таарна. Тэгэл нөгөө мэдээж яг хүүхдтэй хинт харуулахгүй гал яг хамгийн ихний асуудлыг тэндээс үүсдэг л дээ. Тэгэл хоёрдлах ээж яарэл ингээл тэгэл сүл хүүхд тардаг хүн аваад. Тэгээд ер нь бол бэбиндээ бол аль болох хийх хэрэгтэй юм аа хийх ажиллаа хийх цагийг нь бол тодорхойлох юм уу. Гарах юм бол хичээдэг. Тэгээд нэг нь ажилтаа байхдаа бол нөгөөх нь бол гэрээ гэрт
хэрэгтэй агаад гэрээд байгаа хүүхдүүдэд хараад ингээ байдаг. Тэгээ өөсөө өөсөө би өөрсдийн ажлын онцлог болохоор тэгээд яг л ижилхэн байт юм байна. Одоо чи хийх ёстой, би хийх ёстой гэхгүй яг л миний хийх юм юм уу гэж хэдэг муу юм гэмиш би хийдэг. Тэгээд одоо бас нэг өөрсдөө яг хувийн хүн хүний дараас нь ажиллаагүй хувийнхаа юм хийгээд явж байгаа болохоор нэг амралтын өдөр ч гэсэн ерөөсөөр амрах завгүй ажиллаж байгаа. Тэгээд ямар ч байсан тэгэл одоо гэр бүлийнхаа юу ч залдахгүй хамт байх үедээ байна. Би гэр бүлтэй цагаа зарцуулна, ажилдаа ч цагаа зарцуулна. Ер нь бол тэгэл бүх юм төлөвлөл хуваарлал. Бас нэг тааирийн бас хэдийн зорилт яг юу вэ? Энд чэнэс бас манай залуу хосууд маань тэр дундаа залуу гэр бүлүүд маань ер нь гэр бүлэрээ гэр бүлийн зорилт яг юу байх ёстой юм те хүмүүс яг юу төлөвлөлтэй юу зорилдгийг гэдэг бас харж авдаг байгаа. Тэгэхээр тааир нууц гэж болвол те яг юу төлөвлөж гин өөрсдийнхөө амьдралыг 5 жилийн дараах 10 жилийн дараах амьдралаа юу гэж харж гин энийг нууц гэж бол хэлж болох уу гэж асуух гэдэг те. Хамгийн түрүүнд одоо хүүхдүүдэл зөв хүмүүжүүлэх одоо манай хүүчүүд 3 жилийн дараа маш богино хугацаар 3 жилийн дараа гээд сургуульд орно. Одооноос битээ ямар сургуульд оруулах вэ? Яах вэ? Ийг үү гэдэг. Одоо ингээд мөнгөний цуглуул ингээ хилцэн байгаа. Ямар сургуульд оруулах вэ? Тэ улсын сургуульд оруулсан, тэ хувийн сургуульд оруулсан ингээд бүгдийг одооноос ингээ төлөвлөд явж байгаа. Тэгээд 3 жилийн дараа бол хүүхдээ хувийн төлөвд одоо маш гоё одоо сайн сургуульд оруулах. Тэгээд мөн одоо өөртөөхөө энэ одоо ажилла төвшүүлээд одоо гадаад руу гарах тийм өрөлдөлтэй. Тэгээд тэрний хадтай бид хоёлаа одоо ажиллаж байгаа. Монроос ер нь бол өшөө бүр дэлхийд гарах өшөө олон бүтээгтүүн ингэж байх. Өшөө олон бүтээгтүүнтэй бол өшөө одоо бүр ингэ салбарлуулаад хүүхдийн явцны хэрэгтэй үнийн явцны тийм ингэж ингэж ер нь бол тэргээл хөгжүүлэх тэрэн дээр л ахарч ажиллаж байгаа. Хоёрын зугаас одоо зөвлөх юм бол анханасаа тэгчээрээ тэгвэл зүгээр юм байлаа шивч гэдэг юм уу эсвэл хүсээ харилцаанаа бас тэгээрээ ингэрээ гээд нэг санал алгах зүйлээ байл тийм. Энэ тал дээр би бас нэрээ хэлье гэж боддог. Яагаад тэгэхээр одоо айгүйх тийм одоо юу гэвлээ өрх толгойсон ээж айгүйх олон болцсон. Ганц би ээжүүд тийм болохоор би анханасаа одоо зэрэг хүнээ зөв сонгоосаа гэж би залуучуудад хэлмээр санагддаг. Ягаад гэхээр сэтгэлийн хөөрлөөр дурлалчлаа, хайртай олчлаа гэж тэгдэг. Тэгээл жирэмсэн болчдөг. Тэгээд тэр хүүхдийн ирээдүй ингээд одоо ингээд хэцүү болоо явж штэ тий. Би ч бас нуу нэг айлын ганц, ихэс айлын ганц. Тэгээд манай аажаараас 2 настай салж исэн. Тийм болохоор би тийм амьдралаас айгууд одоо ихэ би автаа уулздаг л да. Ээжтэй хамт гэдэг автаа уулздаг. Гэтэ яг хуу багасаа одоо тийм нийлчээсэй гэж айгуух мөрөөдч одоо өнөөдөр одоо хурсан гэх юм уу. Гэхдээ том болсон хойно би одоо яг үнэхээр ингээд хүнээ зөв сонгох ёстой юм байна. Тэгэхгүй л яг ингээд таарахгүй хүмүүс хоорондоо ингээд сэтгэлийн хөдлөөр ингээд ингичгээр хүүхдүүд болтон хэцүүдтэй юм байна. Тийм болохоор одоо залуучууд байгаа одоо тэгээд ихчлэн одоо гарч орох дуртай байсан ч гэсэн битээ тэгэж сэтгэлийн хөөрлөөр битээ тэгэж ягач ээл гэж би хэлмээрээ. Чухал юм сэтгэлийн хөөрлөөр битээ хандаараа тийм энэ чинь бас тэгээд өөрийнх нь ч ирээдүй хүүхдийнх нь ч ирээдүй ингээ хэцүү болчихж байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь бол хүүхдтэй болсоос дараачих нь бол ер нь л ярисаа өмнөх нь бол ирчлээ. Тийм ер нь шууд ихэд бол унтах талаар бол зөв шууд марцсан дээр үлд гэж болохгүй. Өглөө бол нэг эс үртэл ч юм уу унтвал барин их юм болно тий. Тэгэл ерөнхийдөө бол өөрийн амир сан бэлтэх хэрэгтэй. Гэж л байна. Тэгээ гал нөө хүүхд жоохон нэлхэхт нөө нэг ээж нь их нэг амир ядардаг. Тэгээ тэрнээс олж бас жоохон мухаартай болох тохиолдол ч байна. Тэр болгон дээр тэгэл эрх хүнлэг төвчж чичгүй бас айгүйх одоо ойлгож тийм залуучууд орхиж явдаг шүү дээ тий. Тэрийг ойлгохгүй яг юу үүрх ёстой одоо үүрх ёстойгоо ойлгохгүй одоо ингээд ячдаг нэг нэгдлэр хит хитэн жишээ ал сонсоод бол нэг эхнэрээсээ үүдээ технэртэйгээ таарахгүй биш баг нэг нүн а бол хариуцлага хүлээж чадахгүйгээс болж айгүйх цохон тохиолдол айгүйх харагдсан л та. Тийм болохоор ер нь өөрөө бэлэн болсон үедээ л одоо жишээлбэл Аа болж тэр хариуцлах руу ороорой. Тэгээд хэрвээ чи өөрийгөө бэлэн болоогүй юм гэж бодсон бол тэр одоо харагшин тавиараа өөрийнхөө нэг
бас яаж өөрөө ихлэх төлөвшөж өөрийн гэсэн одоо өнөд зүйлээ өөрөө бий болгож тэгснээр дараа болоорой гэж хэлмээр байна. Амар хичнээн хос болоод одоо нэг гэрт ороод нэг хүн болох болох гэж ярьдаг шүү дээ. Тэгсэн гэсэн яг л ингээд хоёр өөр хүн юм чи яг хувийн орн зай амар хэрэгтэй юм билэ. Дуртай юмаа хийх хэрэгтэй, өөрийгөө хөгжүүлэх тэр цаг хугацаа нь хэрэгтэй. Тэгээ битэр хүн нөө завгүй ах тусмаа их юм амжуулдаг гэдэг чинь яг үний юм билэ. Битэр ингээд гурван хүүхдтэй болоод ажил хичээл бүх юмаа ингээд давхар хийх тусмаа илүү хөөртэйгөө хөгжүүлж мөгжүүлж эхэлж байгаа байхгүй юу? Тэгээд тэрэн дээр битэр дээр тэрэн дээр ч гэсэн амар бүр ярилцж байгаа бүр нэр үнэхээр ярилцаа төлөвлөөд ч чамаагүй яг тэр хувийн орн зайг гаргаж өгөх хэрэгтэй гэж би бодод. Яагаад гэвэл хүн дээ нэг чөлөө цагаа өнгөрүүлэх одоо ингэ хичнээн гэр бүл ингээд цугтай байх гоё ч гэсэн дээ яг ингээд зөвхөн өөрөө өөртөө зарцуулсан бас нэг хугацаас хэрэгтэй юм шиг эмгтэй хүмүүс дэлсгүй хэрэгтэй гэдэг юм уу. Надад бол хэрэгтэй байгаа гэдэг хгүй юу. Тэгээд тэрийг манаас амар их гаргаж өгдөг. Тэгээд дуртай юмаа хийх тэр одоо юу гэдэг чинь найзуудтайгаа зүгээр бүжиглэх ч гэж болж шээ тэр нь манаа хүн болж та. Тэгэл би бол тэгэл найзууд майзуудтайгаа тэгэл яол гэсэн. Тэгэл тэр мэрч гэсэндээ ерөөсөө тийм хамаагүй манаа хүн ч гэсэндээ тэгэл гарч аа сайхан тухтаа киногоо үзэх бол киногоо үзэх ч гэдэг юм тий. Фитнес. Би ч амар кино үзтгэ ш нэрэ. Амар киноны авах гэж таахгүй. Зөв зөв зөв. Тэгээд яг тэр дуртай юмнуудын л хийлгэх хэрэгтэй юм бэ. Тэгээд тэр орон зайгийн нөхгүй болол тэр чинь нэг амар хитрхийн хөө хүнийх нь орон зайдаас амар халдаад авахгүй. Яг би ингээд нөхрөнч юм эхнэр нь гэхээр л тэрэнд нь халдаж өрөөсөө болохгүй шүү дээ. Би бол яг тэрийг амар мэдээж ухаарч авчаад энэ анх дөнгөж суухтаа бол тийм мэдтгүй байсан юм байна. Тэгээ ингээд завтай байсан юм чинь. Одоо ингээд хоёулаа жоохон завгүй болоод ирэнгүүт л яг нөгөө тэр хөө хүнийх нь орон зай хугацаа нөгөө нэг цаг хугацаа өөрөө өөртөө зарцуулах цаг хугацаа жоохон бага болоод ирэх тусам тэрийг бүр их гаргаж өгөх. Яг нөгөө нэг зоригтойгоор тэрийг гаргаж өгөх хэрэгтэй юм байна л гэж амарсаар харсан шүү. За төгсөө. Тэгээ яг ялангуяа тэр нөгөө нэг залуу хосууд те ялангуяа бүр би нэг харамлал бүр л байн цуг байх гэдэг шүү. Тэр үе дээрээ бүр ялангуяа тэрийг харинж ойлгоод яамаар вэ? За найз залуу нь явмаар агаад явуулаад өөрөө тэр оронд нь өөрийгөө хөгжүүлэх тухтай юу вэ? Юу нь тухтай яг тэрийгээ хийгээл ингэж явуулах гоё юм шүү. Тэр хүндээ цаг гаргах тэр цагаа бас өөртөө бас цаг гаргаж ашиглаарай те. Ашиглаарай тийм. Тийм байна. За төгсөн баяр юу? За би одоо залуучуудад тосуудад хүлээцтэй л байж сурцгаагаараа гэдэг юм уу хүлээцтэй байцгаа гараа л хийж л одоо урайлъя да. Тэ яг энийг өөрөө нөгөө нэг би энэ амьдралаасаа гэр бүлийн харилцаанаасаа ойлгож авсан гэдэг юм уу. Тэ тийм учраас хүлээцтэй байх ер нь юмны одоо их үүсвэр одоо юу гэдэг учир шалтгааныг тайлан ч гэдэг юм уу. Хүлээцтэй байх ер нь бас л их амжилтанд хүрэх бах. Гэжил би бодож байна да. Тэгээ залуучууд хүлээцтэй л байцгааж байгаарай. Гэхдээ хүлээцтэй байлаа гэдээ бас мандар хүн шиг байна гэж бодчих шиг шүү дээ. Яг ямар үед нь би дуурах уу, ямар үед нь дуурахгүй байх уу? Үг сүрүүл юм бол үг сүрүүл бороо гэж үг байгаа шүү дээ. Тэ? Тэрэшдэл яг дуурсан болгоны өдөөс нь дуурах хэрэг байна уугүй юу? Ямар үед нь дуурах хэрэгтэй вэ? Хэрвээ тэр одоо би дуурах дуурахгүй юм гэдэггүй бол зүгээр дуугүй ажих шиг сайхан байхгүй байх гэж бодож байна л да. Одоо тэр жил би урайли. Тэ? Би одоо нэг аамир зүвдэнч гэж юу аах вэ? Зүгээр. Анх бол анхны харцаар нэг одоо охин дурлаж тэ. Одоо амьдралыг сайхан болгоно, сайхан болгоно гэдээ одоо их гэгээлэг мөрөдөлтөд явж байсан байна. Тэгээд хайр одоо ингэ үргэлж ундраад байгаа юм санагдав. Миний том охин гарч ирээл, хайр маань хоёр үржигтэй. Тэгээд одоо дунд охин маань гарч ирээл, гурван үржигтэй. Одоо хамгийн сүүлд бага охин маань гарч ирээл, одоо дөрөв үржигтэй. Би одоо нэг хүнийг хайрлж ирсэн бол одоо дөрвөн хүнийг одоо яг чин сэтгэлээсээ хайрлж тэг амьдралаа сайхан авч явахын төлөө бас зүтгэх ёстой. Зүцэхгүйгээр ядрахгүйгээр зүтгэх ёстой. Тэгээд хайрыг маань үрг одоо үржүүлж, хайрыг маань одоо тий үргэлж юм баялаг улам юм сайхан тансаг болгож байгаа хандаа нэр их талархаж явдаа шүү. Баярлалаа чамд. Баярлалаа өөрхи. Тэгээ би бол ингэж адтээ. Одоо эмгтэй хүнийхээ зүгээс бол эмгтэй амьдралынхаа ханийг маш зөв сонгох хэрэгтэй болов. Маш зөв. Одоо ер нь бол сүүлийн үед бол одоо ингэж танаа нэвтрүүлэг бол айгүй сайхан юм хосуудад ад жаргал те ингээд юм инээд хөр бэлгэсээ гой нэвтрүүлэг болсон битгаараас айгүй дуртай хүлээж авсан. А тэгээ сүүлийн үед бол ингээд нөгөө үеийн найзуудаас ч юм уу ер нь гэр бүл салалт айгүй их ингээд нөгөө сонсогдоод байгаа хгүй.
Тэгэхээр тэрэнд би жоохон эмзэглэж автыя. Яагаад чинь тэнд одоо ингээд зүгээр гимгүү ингээд аав ээжигээ зориод ирсэн хүүхэд айгүй юм сэтгэлийн шарахтай юм зовлонтой нүдтэй ингээд байгаа даа надад мэдрэгдээд байгаа байхгүй. Тэгээ би одоо идрээд хойч гэсэн ингээд аль болох юм үр хүүхдийн одоо жоох хүүхдийн элэг бүтэн жаргалтай харцсны төлөө гэж ер нь ол дуу хоолойго нэгтгэхийг айгүй хүсдэг байхгүй. Тэгээ би бол хандаа мэдээж маш их юм талархахгүй яг бод хоёрч ингээл одоо ярихлээр ингээд Улаанбаатар хотын ингээд байр түрээсэлж үзээгүй газар гэж байдгүй байхгүй. Тэгээд айлын карма өрөөнөөс эхлээл нэг өрөө олоод тэгэл ингээл нэг хаа усны нэг өрөө мөрөө хөтөл түрээсэлж үзэл тэгэл хавцтай хоёр айгаа одоо яах вэ? Тэгээд тэр алган ингээл хантаага хамтдаа явж исэн чамдаа маш их баярлалаа. Яг миний хувьд ингээд бид хоёр маргалдаад би бүр шууд 100% уучлаар миний бүр үгээд эхэлж хилдэг. Муухай биш маань. Тэгэхгүй ингээд одоо юу гэх юм байнг одоо буулт хийж өгөө те. Ааш муухай. Ер нь бол нэг альтер буулт хий, альтер буулт хийгээд дахгүй. Тэгээд төлөвч бас буулт хийхгүй. Тэгэд байж хэрэгтэй төр төрхөн байж байгаа дуур гарахаараа ярилцсан. Тэг милэн сайн ярилцсан те. Ялангуяа ерөөхдөө энд ирснээс хойш бас нэг давуу тал нь би биетэйгээ айгүй их ярилцдаг болтой байна. Хүний нутаг байхаар өмнө нь бол те а нэг муудалчлаа гэхэд дайз руу очих юм те гэр бүл рүүгээ ч юм уу ингээл өөр хүмүүстэй ярилцаад байдаг асуудлыг яг шийдэж байгаа мөн гэхээр үгүй. А яг гол одоо муудалцах ч юм уу асуудалгүй гэр бүл гэж угаасаа байхгүй те асуудал гарсан тохиолдолд ерөөсөөл би гэр би биетэйгээ заа ёстой цусаа гартал ягаад тасаа гаргалт хэрэглэн гэдг шиг хоёлаа л яг тогоон дотор бүх юм шийдэх хэрэгтэй байна гэдгийг бас ойлгосон. Толгой хавш малгаан дотор тасаар уус тогоон дотор. Яг тэр шиг. Тэгээд хамгийн гол нь өмнө битүүр ингээд яг ингээд аяг хасалтаад идэвсэн байгаад байгаа байхгүй. Одоо ялангуяа Монгол багт бол ерөөсөө бууж өгдөг тий. Миний зүв, миний зүв, миний зүв. Яг ингээд бодохоор хоёлынгийнхэн өнцгөөс харахад хоёул хоёлаа зөв байгаад идэг. Тэгэхээр ерөөсөө бууж өгдөг. А одоо юу болдөг вэ гэхээр ерөөхдөө миний ажиглаж байгаагаар бол зарим үед манаа дугаалчдаг тий би намайг ингээс асаж байгаа үед тий а дугаа олоод тэгэхэр чи би мэдрэл муутай биш ганцаараа яриад байхгүй бас ингээд дугаалч л тий а тэгж байгаа дараа нь битээр ярьцдаг а зарим үед би ойлгоод би дугаалчдаг тий манаа хүн уралж байгаа би дугаалчдаг тэгэхэр яг ингэж харилцаа ингэж бол тэгээд а за тэгээд нэг юм нь ер нь ихэвчлэн би уучлахгүй юм дөө тэгээд би дараа би уучлах гуйгаад ингээд болчоо тэгээ дараа нь хилдэг байхгүй юу чиний буруу юм гэж дээрээ чи яа надаас уучлах гуй яг чиний буруу яагаад би уучлах гуй л чи яагаад уучлах гуй гэдэг ингээд тэгэхээр манаа үнд хилдэг байхгүй уучлаарай ингүүл зүгээр юм билээ тэгээрэ ч гэдэм үү өөрсдөө харилцаан дээрээ суралцаж авсан юмнасаа зөвлөгөө олоод өгвөл миний хувьд бол төрөний хэлснээр ярилцхал юм байна ерөөхдөө хамгийн гол нь ярилцах. А тэгээд бас нэг том юм нь итгэлцэл. Итгэлцэл гэдэг бол аюу чухал. Одоо нөгөө яг би миний мэрэгчлэн жүжигчин тэгэл янз янз яа одоо киноны сценүүд энэ тэ үнсчээс ахвалал тэгээд тэр болгон дээр ингээд манаа хүн болвол бүр ингээд яадагчгүй. Тэгээд би өөрөө ингээд бүх ингээд нөгөө үйл явцаа за хараа ийм хин аа шүү. За яг ингэж шүү. За одоо би яг ингэх юм биш. Өнөөдөр би тэгсэн гэв нөө бүх юмаа ингэж ярьдаг. Тэмүүд баг манай үний найзууд нь манай үний өмнөөс баг наваг хардаг. Тэгээ манай үний одоо очрогийг хэлдэг нэг үг нь надад таалагддаг байхгүй юу? Юу гэдэг хэр одоо би өөртөө итгэлтэй гэж тий. Би өөртөө итгэлтэй. Ягаад тэгэхээр одоо миний хувьд те манай хүн бол хамгийн сайхан залуу. За тэрэндээ манай хүн бол ихтэй. Тийм учраас би чамайг хардах шаардлага бол байхгүй. Үнэн шүү дээ. Тийм хардах шаардлага байхгүй. Тэгэхээр тэр ихтгэлцэл гэдэг юм айгүй чухал. Тэгээд нэг нэгэндээ гоё би бас ингэж ойлгодоо шүү дээ. Хүмүүстэй нэг яг ингээл гэрэлцэн гэхээр нэг барайлтай гарч оруулахгүй. А уучин шалгаалтай, Facebook-ийн шалгаал. Гэхдээ тийм байсан л да би одоо ингээд бодоод байхад ерөөхдөө тэр хүнд
ингээд тустай хүн байгаад байгаа шүү дээ. Очроо гэдэг нэг хүн, дөлгөөн гэдэг нэг хүн. Одоо жишээ нь миний би найзртайгаа байхдаа нэг өөр байдаг тий, арай нэг өөр. За нөхртөөгөө байхдаа би ихнэр төрхөндөө ороод арай нэг өөр. А тэр бол дүр эсгэлт биш. Ерөөхдөө л нэг. Тэгэхээр надад миний гэсэн яг тэр орон зайг тий, очроогийн гэсэн тэр орон зайг хадгалаа. Заавал тэр нууц нэвтэрч тий, бүх химийн ингэж одоо ухаж яах юм бэ тий. Тэр хүнд гой гармаар байвал найзтайгаа явна. Хүссэн юм нь хийх ингэж цаг завтай өгөөд тэгээд гой итгээд хамгийн гол нь итгээд тэгээд асуудал гарах юм бол хоорондоо гой ярилцаад тэгээд ийм байсан гэж бодож байна. Нэг жил 2 сар болчоод бид хоёр тустаа гараад тийм шууд тустаа гараа гэж одоо 100 тийм тустаа гараад тийм шууд машиндаа хамаа ямаач гэхэл яг нэг дунд аврын джипэнд яг ингээл таарал бид тээр нүүсэн баггүй. Тэгээл тэр үед чинь яг ингээл амдэрл эхэлж байгаа байхгүй. Бид хоёр чинь ингээл хүүхд гаргаад амдэрл эхэлсэн юм байна гэж бодсон. Тэгээл ихтлгүүр ороод бид хоёр чинь нөгөө хайруулын таваг авдаг байхгүй. За. Хайруулын таваг авсан чинь бүр таг нь хүртэл тустаа юм тийм. Тэр харчаад Юу гэж. Тэгээ бид хоёр ингээд тустаа гарч явахт манай аав надад тгийж хэлчихсэн байхгүй. Тэгээ тэр үг нь болохоор би ингээд байнга ингээд дайч боддгийн тэгээд гэрийн доторхыг чиний хамт нь мэднэ тий. Чиний ингээд гэрийн гадныхыг бол ирэх юм мэдтэй маяг хэлчихсэн. Тэгээ энэ үг яг нь манай аав хэлсэн гэхэд би ингээд юу бодохгүй нөө анх нөгөө хивс авна шүү дээ айл юм чаа. Тэгээ ингээд нөхгээд шалан дээ. Тэгээ хивс авахсан ч манай ихтер нэг ягаан өнгөтэй хивс сонгоо цаа сонгоо. Тэнгүүд би ч бас эрэгтэй юм чи тэгээ нэг гэртээс нэг ягаа хийс байгаад байна тийм биш нэг хар бараа өнгөтэй хийвс юмс тэн дээр ер нь тэгэл ихний ингээ маргаан гарч эхэлж байгаа байхгүй юм манай орж ирэл за чи айтагаа магаараа гэрийн доторхыг ихнэр чи мэднэ гадныхын чи мэдгээл тэгэл би чи ойлголаа хаа гэж тэгэл яг амьд хэлж байна гүнжийн ортой болоо тэг гүнжийн ортой болоо хийстэй болоо бүх миний хараасан тэг бүх манай ихнийхэр гэдэг ихтрийхэр болсон Мөнгөл бол нэг тиймэрхүү ажтай юм чи Мөнгөлөд ингээ ингээ хайцаа ингээ чим бол хурдан асуудал шийдэгдэн ч юм уу Айзит ингээ ингээ хайцжуул ингээ гялс асуудал шийдэгддэг энэ төргээд би нэг нөгөө таньдаг болчтой штэ яг тэндээс л ингээл нэг тийм хос болгонд өөр өөрсдөнгө гэсэн жар усч тийм байнгээл би тэр хараад байгаа байхгүй Тэгээ тэр нь чэнээс одоо ингээ үдсэж байгаа хүмүүс маань сонсоод бас аа бас ингээл төртөө ааштай хүн энэ төр байвал бас тий санаа аваасаа гэд энэ асуултыг асууж байгаа Бэ миний жарал юу нэр амрах манай үчи их амрахгүй манай багийг бид хоёр найз бид хоёр их нэр амир адилхан байхгүй Тэгээ бид хоёр тэгэл чи хоёр их нэр өстө гоё шүү таа өстө гүндүүгөө монгол юм хэрэг Тэгээ нэг хэрүүл болно шүү дээ тэгэл би ингээл тэгэл манай хүн уурлаад зүгээр би ойртох ёсгүй ингээл би анх тэгж боддгоос авах тийм манай их нар уурчлаа өстө хайраа гоочлаарэ ингээрэ тэгэрэ гэж би салдгүй байхгүй ардаас ингээл өөр тийш онгот нардаас дагаж чаас чи ингэсэн би ингэсэн аваа уурчлаарэ би чи бас тийм шүү дээ яг бай тээ Миний буруу биш гэсэн дээр намайг уучлаарай. Яг тийм нэг үед ойлгоно. Гэтэл намайг уучлаарай гэж. Тэгэл гэтэл тэр бүтэл олохгүй хизээч оолдгоо. Тэгэл манай хтер яг нөгөө цаг хугацааны дараа нэг цагийн дараа ч юм уу арай гайг болно те. Тэгээ би ч амар санаа ингээл амар тийм хөөрөө ингээл сонь сонь юм дуурал нь үлсэнгүүтээ уурална. Тэгэл хоол иччихв харин үлссэн байсан байна уучлаарай ч юм уу те. Амар тийм юм багхай. Тэгэл ер нь бид жоох өөр болох нь амар их уурал бол нааг бас нэг уурал тахгүй. Тэгэл манай ихнэр уур бол гарах бол амархан хүлээх хэвчтэй. Өөрөөс хүлээх. Зарим хүн шиг л ардаасаа гуйлгаад эрхлүүлээл те. Тэнгүүчээс манай хүн чинь яасна ямар гайтай байж ардаас олон толоо юм яаж хар зүгээр намаа дотчоо ч юм. Дотчуул амар байна гэж. Дотхуу гэж зүгээр. Тийм ярьж байгаа. Тий манай ихч наа юу шүү дээ. Би ихнэр мөрчч наа гэж төм үшигж үшигдээс ноцолдож байгаа би чинь ингээд хайраа гоочлаараа гэж. Тэгэл Энэ манай ч унтс ирээл тийг ууран гарцсан байт гайг. А эн чинь бас нэг жор юм байна шүү дээ. Эхнэр нь уурлах юм бол төр жоохон 50 байлгах гэж өөр нь бол тий. 50 гад бол. Би чинь нөгөө жоохон игээд уурлах юм бол игээд чимээгүй уулцдаг байхгүй юм ярмааг ингээд чимээгүй. Тэгэл жоохон байжгаад маргааш өглөө нь босоод ч юм уу тэр өглөө жоохон муудалцсан болвол өрөө нь ч юм уу тэгээд жоохон ярилцаад ч юм уу чимээгүй байжгаа л жоохон тайшрчаал дараа нь ярилцъя гэж баттуг махгүй гэсэн манай хүмүүс зүгээр яг ямаа нэг халуун дээр нэгэл муудалцсан болоос араас гэл сүүж ирээд ингэсэн байхгүй тэгсэн байхгүй удам уу би яг ингэ хэлж байгаа гоо манай их дээр дөө хоёр байнг үздэг юм ер нь бүгдөө л үздэг амар фэн шүү дээ одоо оо бас тэгж хэлэх юм би хэлэхгүй чи хэлэхөө чи хэлээд тээ тэр ихтэй хэлээд бүрдик аль бие асаа хэлэх гэж байна шүү дээ ийм гой боломж олдож байгаа тэр тийм яри чи мөртлөө тэгээд яг амар би ер нь үтэншлээ төчөл арай том нүтэ хараг гэсэн юм биш үү Айгээ нүүр зэн харж байгаа шүү. Заа дэдэл хэлэн дээ. Би бас их ярьэ штэ. Би бараг кино зөвхөн шиг юм ярьчихлаа. Юу айт юм аа?
нэг ийм хошоо үг гэдэг шүү дээ. Аав ээж нь ингээд насан туршид ингээд хайчиж байгаа шүү дээ. Тэг манай хүмүүс нь тэ намайг өргөж авсан баярлаа. Тэг тэгээд би бүр амар мухаастай ахгүй юу ер нь. Мухаастай би хүмүүсийн хувьд гоё л доо. Би амар мухаа гэж боддог. Тэг амар сэтгэл хөдлөлтэй. Тэг ингээд наваа ингээд тэнэг тэнэг үйлдэл гаргасан ч бас тэг ойлгохдогт тэ. Тэг хичнээн ингээд би ууралцсан байсан ч гэдээ манай хүмүүс ингээд миний хоолыг сайхан хоол бэлдсэн те ингээд цай сүгэ ингээд бэлдсэн ингээд бүх их ажиллагааг гоё хийцэн байдаг хөөхгүй хэзээ ч намайг нэгт үсгэж байгаагүй дааруулж байгаагүй тэгээ хэзээ ч тэр би ганцаар хүн ихтэй хүн болгонол ганцаарддаг бах л да ихтэй яг нөгөө ихнэр нөхрийн хувьд би яг хэзээ ч болдгийг ганцаардж байгаагүй тэгээ хэзээ ч тэгээд ганцаар би нүүрлэн харагдсан те ганцаардулж байгаагүй тэгээд бас бусад манай найзуудын ихнэр шиг бас тэгэж баддгүүт те бүр ингээд яг амар амар ааштай гэхэр бас буруу тахалтай тэгээд бас миний бүр төсөөлөгөө тийм амар хүмүүсэд байхгүй ингээд зарим хүн чинь ихнэрүүд чинь ингээд нөхөртөө гоорлцохоор хоол мол ин хийж өгдгүү те гол талдахじゃ байхгүй тэгээд зөндөл л шүү дээ ер нь тэгээд те дис яг талрах нь ихэр намайг амар ойлгохдаг хайрлагт те би бол зөндөл гомдоож байгаа шүү дээ өөрөө мэдхгүй тэгээд анхны шиг хайрлагт ч юм уу хайрлагт ч юм тэгсэн ч гэсэн намайг тэгээд төг сайраар хайрлагт те тэгээ дээрэс нь ийм сайхан хөө төрүүлж өгсөн шүү дээ. Хөө төрүүлж өгсөн. Адруу хайр. Yes, thanks. Ер нь тэг төг сайраар хайрладаг. Маш их баярлалаа тэгээд. Энэ чигээрэл байгаарай болно. Тэгээд амсан бүх амлалтаа тэг биелүүлэх гэж хичээж байгаа. Тэгэхдээ тэдр бол яг чиний ажилтуд гэж хэлж байна шүү дээ. Ямар сайрлах баярлалаа. Аа. Эмүү. Тэ. Манай ирээдүйд чи ямар мундаг юм бэ? Бүр яг хариуцлагатай хэлж дээ, тэ. Тэ. За, мөнгөл. За, бас. За. Натруу. Миний талархдаг зүйл гэх юм бол одоо яг анх нөгөө нэг хилдэг байсан үгэндээ одоо хүртэл ингээд тэр үгэндээ явж идэх тех баярлалаа гэж хэлмээр байна. Анх ингээд би нөгөө нэг том том юм яриад байна гэдэг дээ, тэ. Яг тэр юмнууд нь яг болоод идэг байхгүй яг тийм том ярьснараа л байгаад идэх юм болов гэл яг тэгэл анх ярьснараа яах юу гэж амлалт өгс яг тэр зүйлэрээ одоо хүртэл байдагт баярлалаа л гэж. Яг тавилах гэж бодох юм бол ах орол авчихсан шүү дээ баярлалаа. Тэгээ манай ихнэрийн мөрөөдөл нөгөө гүнжи нэг ороо идэг шүү дээ цагаа. Тийм яг тэгэл гүнжи ороо авчихсан тийм. Тэр үйл хамгийн анх идэх чинь тийм. Тэр тавилсгээд авчих. Тэгээ ер нь бүх юм тгээс эхлэх гоё л та тэгээд Юу манай их нэрлэл тэгэл манай амьдралыг юм босгож байгаа одоо манай их нэрч хоёр ажил хийдэж шүү дээ би нэг ажил хийдэг байхгүй нэгтэй нөгөө мөнгө олох ажил те манай их нэр мөнгө бас мөнгө олох ажиллаа гэж байгаа тэгэл нөгөө ажил нь болохоор гэр бүлээ авч явах те гэрээ ингээ хүүхдээ зөв өмжүүлэх гоё ингээл тэгээ би ингээ хай ингээл чөлөөтэй ингээл завтай байж шүү дээ ингээл хүмүүрлэх нэг тийм цаг үүдэг тэгэл манай их нэр ингээ зүгээр суудаг байх те аа энэ хүүгээ хооллох уу гэрээ гоё цэвэрлэчээ ингээ бүхэл тэгээ амар ажил хийдэг нэр тэрэнд нь талархай юм те Тэг ингээ хүн ороод ирэхэд манай их гоё хоол хийд санаас авахгүй аа манай их нэрийн хоол хийдэг тийм ямар үнэг манай ингээ найзууд ороод ирэхэд үргэлж ингээл тийм нээлттэй ингээл манай найз ингээл хаяа ингээл бас их нэр өмтөртэй мод да манай гэр тэрч хон татна өөрөө зогоо тордгох байхгүй тийм манай найзтайг ирэхэд бас тийм гоё хүлээж авдаг ухцдаг тийм тэгвэл миний нэрээр ороод манай их нэрийн нэр миний нэрээр ингээл за надад нэг 5 хоног хүртэл орж байгаа ч тийм манай их нэр гэрт орж ирэхэд 10 хоног тогтцдаг байхгүй юу? Ямар гоё юм бэ? Амар гоё бахархмаар та нэг тийм баавар мэдрэл мэдрэгддэг байхгүй юу? Тийм манай их тэрээ тэгэл. Манай энэ дээр л залуучууд маань дисчих юм бол энэ дээр л нэг 100 тоолчих юм бол болчих гээд байна шүү дээ. Та нар минь гээд нэг тийм нэг хэлэх тийм байвал бас нэг хэлээч ээ гэж хүсмээр байна. Дээр бас 2019 он тэгэл зэн цаашдаа 18 онд ч гэсэн ер нь бол яг хуу одоо бид хоёр хосууд одоо яг нөгөө Манай Монголын судалгаагаар бол бараг 50-60% нь бол одоо хосуудын салж байгаа мэлээ л дээ. Тэгээд тэр бол маш өндөр тоо. Тэгээд тэр тийм бүртгүүлээг одоо хичнээн мянга тий. Тэгэхээр салалт бол угаасаа гэр бүлийн хүчрэлж гэдэг нь маш их байгаа манай Монголд бол. Тэгээд яг хөө тэрний төлөө за хоёлаа юу хийж чадах хэвээр гэдэг ингээ хоорондоо бид ярилцаад юм. Ер нь бол маш олон зүйл хийх гэсэн төлөвлөгөөтэй бас байгаа. Мэдээж тэр дундаасаа заахгүй мэдээж хүүхдтэй болоогүй байх юм бол хоёр хос өнгөрс таарахгүй бол салж болно тий салхаж одоо бүр болохгүй бол салхах хэрэгтэй болох.
А тэгтээ хүүхдтэй болоод хүүхд маар гараад ирсэн тохиолдол бол яаж санаж болохгүй гэдгийг л одоо яг тархинд нь яг одоо айл тархинд нь сануулгах хэрэгтэй, яг тэр тархинд нь сануулгах хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр одоо хүүхд бол тоглоом биш шүү дээ, тийм ээ. Хүүхд бол ерөөсөн бидний үргэлжлэл. Тэгээд тэр одоо чинь миний одоо үргэлжлэл тэгээд цааш та одоо миний үдэн мухсаа гэж ингээд бүгд явах учраас хүүхд гэдэг нь маш зөв хүмүүжүүлэх хэрэгтэй. Тэр хүний хайжууд баран одоо хэрэлдэж уралдаж, тийм салхууд өөр хэрэлдэж уралдаж болохгүй. Тэгэхээр яг хөө мэдээж бие биенийгээ эхлээд нөгөө манай түр хоцгийг хэлдэг удам ухсаа гэдэг мэдээж одоо залуу хүмүүс маань өнгөж танилцж байгаа асуудал байх юм бол тийм мэдээж ээж аав эмээ өвөөч гэдэг юм уу ингээд удам ухсааг бол бас сайн харгалж өстэй гэж миний хувьд бас боддог бид тэр үед. Тэгээд бас нэх одоо хүүхдтэй болох бол яараа л үуч болоогүй байгаа ч хүүхд болох яарах бол ирэхгүй гэж бодож байгаа. Тэгэхээр яг би таних тэр хооронд ч юм бас бие биендээ төнийх 7 хоног бас гэр гэртээ одоо байх ч гэдэм хүүхдтэй болохоос өмнө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэр болгоныг үзээд хамтдаа туулаад за мэдээж бас нөгөө мөнгөний үүсвэрч гэдэг юм уу мэдээж амьдралын одоо зайлшгүй нэг зүйл бол бас санхүү талаас мэдээж бас нэг асуудалгүй болох хэрэгтэй хүүхдийн памперсыг сүүгч тийм үү ингээд тэр болгоныг шийдчээ хүүхдтэй болвол ер нь их зүгээр баха. Тэгэхгүй бол мэдээж юуч болоогүй гэж хүүхдтэй олчдаг. Тэгээд тэрнээсээ болоод хосууд маань салдаг. Бие биенийг ойлгоогүй танайгүйгээс болдог ч юм уу тийм нэг үг хэлэнгүүт нөгөө үгийн даахгүйгээр шууд гараал зүгөө аваад гардаг ч гэдэм үү. Нэг бол найз л гараа угаал шоудаар ингээл хонод үнжи тэр бол амжилт ба биш гэж боддог. Энэ санхүүгийн үед сургуулаас нь ч тэр хар багаас нь эцэг хээсэн ч тэр ирээдүйд одоо санхүүгээ ингэж зохицуулна, найз залуудаа, найз охинтойгоо ингэн гэдэг тэр боломжсрлыг Монгол улс маань тэр аяараа олгодгүй юм билий. Учираас өөртөө ястаа хөрхий ингээл явсараа. Одоо мөн чөгрөөрөө л мэддэг юм билий. Гэтэл ингээд одоо бидний амьдарч байгаа энэ өөр орнуудад ингээ харахад бүр 10 жилээс нэ хавлаад сургуульд нь заадаг эцэг хин ингээд ирээдүй харилцах бүх юмд ингээ цаагаад өчтдөг учраас тэр хүүхдүүд ерөөсөө ямар ч асуудалгүй хоёр талаасаа ингээ санхүүний одоо проблемгүй байдаг юм билий. А гэтэл яг Монгол ингээд нэг асуудыг анзаархлаараа санхүүгийн тал дээр нэг нэг хараад болдог эсвэл бивнээсээ нуудаг эсвэл одоо ингээл нэг тийм асуудал их байгаад идэг юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр та хоёрын хувьд санхүүгийн тал дээр ямар үзэл бодолтой явдаг вэ? Тий. Нэр өгөр бусад орнууд бол зардаг жишээ. За жишээ нь энэ байрын нэрхтэн. За тэрийн нэмэгтэн, аян гэсэн нэмэгтэйгээ гоож болдог гэдэг бүх юм цаанаас заагаад өчтдэм билээ яг өөрөө чиглэлээр тий. А бидний хувьд бол нэрнгээс л одоо ингээд бодсон чинь яг л яг өөрсдийнхөө мэдрэмжээр л явж байгаа юм байна шүү дээ тий. Яг бас яг өнөөдөр нэрээ бусад орнууд бол яг тэгэх ёстой юм их ёстой гэж заацсан байдаг шүү дээ. За жишээ нь баг санхүү хэрэгчлэн хуржиж хөтөөс ухстай гэдэг нь бүр ойлголцсон ч байд юм тий. Бүрт юм байдаг. Бидний хувьд бол бас л зүгээр л мэдрэмжээр л явж байгаа. Учиргүй бас амар зөвлөд байгаа нь хаашаа юм тий. А тэгтээ ер нь бол бүтээрийн гэр бүлийн харилцаанд ер нь айл бол 50-50% байдаг. Хүүхдээ арга дээр ч бай, одоо гэр орноо зөвлөх дээр ч бай, ажиллаа их дээр ч бүх юм 50-50% явдаг. Их бие бинийгаа дэмжиж сонсож явдаг. А тийм учраас санхүүгийн хувьд бол тэгэл анх бол тэгэл дэж би энэс ингээл айл алнасаа зөвцүүлээ л тэгэл гэдэг ч юм ингээл явдаг байсан. А одоо бол манай онч юмсан. Яг би нэг одоо чинь ингэж боддоо штэ. Аа хүүхдтэй бол ингээл манай он мэдэн штэ гэж тэгээд ингээл удаагүй байж байгаа л тэгээд тэлдэг юм уу байна. Ядах нь одоо тий хоёул ингээл хинээс ч хуухгүй памперс авдаг хинээс ч хуухгүй ийм болцсон цагтаа л болох хэрэгтэй. Тэр хурд хоёул болж болохгүй гэж айгүй тэгж ярьдаг байсан нөх хүүхдтэй болохоос юм. Тэгэл ер нь бол чи ингээл хүүхд өөрөө цанаасаа юм аадэрдэг гэдэг ч юм уу тий анхны хүүхд төрөл ингээл манай яг ингээл бүр нөгөө гоё ажил руугаа бүр ажил нь бүр ингээл онцоод эхэлсэн байсан бүх юм ингээл бүтээл цанаасаа бүр илүү гоё болоод эхэлсэн гэдэг ч юм уу. Тэгэл бодохоор ерөөхдөө эрэгтэй хүн бол мэдээж би даасан ядахна ихнэр хүүхдээ ингээд аваад явчих хэмжээний байх хэвээр бүр ингээд оолж цугаал баян тарганц зүгээр айлын ч тийм юм байхыг өөрөө хүсдэггүй. Одоо жишээ нь амар том бизнесийг л баяжаал ин хийсэн гэж айлын ч тийгэж хүсч ярьдаг ч хүн орондоо. Тэгээд зүгээр л яг одоо ингээд байгаад байх сэтгэл хангалуун байт юм шиг байна. А тэр яг одоо жишээ нь би бол ажилтай орлоготой айл нь манай ажилтай орлоготой. А тэгтээ ихэнхдээ бол би өөрийнхөө ажил орлогыг миний хувьд л чинь өөртөө зарцуулаад манай өнийх бол гэр бүл зарцуулах байчихлаа. Үйлчлүүлэгч гэж яг бусдад ярихдаа би үйлчлүүлэгч гэж ярьдаг. А дотроо бодохдоо би хизээч үйлчлүүлэгч гэж харж байгаагүй. А юу гэж харддаг вэ гэхээр би ч нэг хоёр хүүгийн аав, би аав хүн. За энэ хүн бас аав хүн, энэ хүн ээж хүн. Тэрнээс биш ерөөсөө миний үүшүүлэгч гэсэн өнцгөө би ирж байгаа хүмүүстэй уулзаж үзэж байгаагүй. Яг хар хонцоо ингэж ярьчихар хүмүүсийг асар ихээр хайрладаг. Анх эхнэр битүүр хамтдаа ажиллаа эхлүүлж ирсэн. Эхнэр маань одоо яг миний менежер хийгээд тэрвээ санаж байгаа бол
анхны үедээ би хүмүүстэй 4 цаг уулзч ярьдаг бас нэг хүнтэй шүү дээ. Гарч ирэхдээ би одоо юу гэмтэй өөрөө л нэр үнэхээр асар их ядарсан тийм. За ингэж ижил туршлагыг олж авсан. Одоо эргээд харах үед би хүмүүст нэг зүйл хэлдэг. Гэр бүл төрчлөлт маргаан байлгүй яах вэ? А гэтлээгээ салаад ээж болохгүй. Мэдээж төрчлөлтөө гарна. Заримдаа би энэгаа бүр үдсэн ядна. Тэ бүр арайчтай чи намайг ингэж тахтай явахтай гэж бодно. Яагаад гэвэл хайрыг хардаг өнцгөн нөр, амьдралыг хардаг өнцгөн нөр, асуудлыг хардаг өнцгөн нөр. Тэгэхээр би эдгээр хүмүүс санал болгох зүйл ерөөсөөл за нэгдүгээрх нь ямар тач сэтгэлцэн уулзалтаа битгий тасал. Хоёрдугаарх нь эхнэрийн нөхрийн маш сайн судал. Тэгэд энэ судалгааныхаа үр дүн дээр нөхөртөөгөө харилцаад үзье. Тэгэд гуравдугаарх нь мэрэгжлийн бус хүнд өөрсдөөхөө харилцааг хийцээж битгээр. Онцгойлон өөрийнхөө ээж аав, хамаатан сад нь найз нөхдөд. За ингээд мэдээж энэ бол ерөнхий зөвлөгөө. Үйлчлүүлэгч болох нь буюу над дээр ирж байгаа хүн болгондоо би тусдын яг зориулаад сэтгэлийн зөвлөгөө өгдөг. Онцгойлон би ирж байгаа хүмүүстэй их баярлалтай шударгаар хэлэхэд та хоёр маань бодоод үзтээ над дээр нэг имэ ирдэг байсан. Би эхнэртэй ярьдаг. Тэр имэ манайх чинь тухайн үе 50,000 төгрөг байсан. Нэг цагийн зөвлөгөө. Тэгэхээр та хоёр маань бодтоо ингээд мөнгөө цуглуулад тэгээд тэрүнийг угаагаад индүүдэд юмны завсар авчираа цоо ингээд юу гэнтэй шин дэвсгэрт болсон шин дэвсгэрт юм шиг тгийж авчираад сэтгэлзүйн зөвлөгөө аваад ингээд амьдралынхаа асуудлаа шийдэжсэн хүнтэй би уулзчихсан. А тэгэхэд өнөөдөр зарим залуучууд ямар байдг вэ гэхээр зүгээр л найзуудаагаа дуудаад эхнэрийн нөхрийгөө муулдаг зөвлөгөө авах ямар ч хүсэлгүй. Аль эсвэл онлайнаар та зөвлөгөө өгдөг юм уу гэд хараагаа загнадаг. Эсвэл та үнгүй зөвлөгөө өгдөг юм уу гэж би ямар одоо дэлгүүрт ороод би сэтгэл зүйч Наранбаатар ба надаа нэг үнгүй талах уу гэх гээд хэлж байгаа хүн байх биш. Би дотоороо зарчимтай мэдээж одоо хөшлийн бэрхшээлтэй үнчин хавс үнчин хүмүүс төр би бол дандаа үн төлбөрөө суулт хийдэг. Тэгээд эхнэр маань надаар нэг бахархдаг юм шууд хэлчихэ. Би үнгүй сургалтууд эсвэл жилдээ 2 удаа хүмүүс тусламж үргээд явдаг. Тэгвэл би нэг шууд та камертаа явж байгаа юм. За битүүрийн хувьд бол санхүү үн тал дээр бол нээлттэй яг юу болж ийн яаж ийн ээ за одоо ойлоо бүсээ чадлах хэрэгтэй за одоо ойлоо гараад хамаагүй сайхан үрээ юу амар аа гэж ингээд нэг тийм үе байлгүй яах вэ. Ер нь бол нээлттэй тэгээд битүүр одоо жишээлбэл за анзаардаг нь юу гэхээр хүмүүс ээж авдаа нууж өгдөг. Битүүр болохоор тийм төрлийн хүмүүс бол биш. Ер нь манай эхнээс төр бич төр ер нь хүнд юм байвал өгчихгүй гэдэг хүмүүс аахгүй ер нь зүгээр ах уу май май гэж байвал а байхгүй үедээ өөрөлдөө. Тэгээ битүүр хизээш өнөөдөр хүртэл мөнгө санхүү дээр одоо юу гэмтэй асуудал хэрүүл маргаан битүүрийн хувьд бол гарч байгаа. Яагаад гэвэл угаасаа нээлттэй. За өнөөдөр төдий хэмжээний орлоготой байлаа. Өнөөдөр хойлоо хүүхдүүдтэй гараад гоё юм ах уу. За тэгээ за одоо л жоохон хэцүү юм шүү. Хойлоо тэгмээр байна гэдэг тэгдэг. За санхүүгийн тал дээр нөгөө амьдралын өөрсдөө бэкграундын түүх их чухал юм шиг байна лээ. Яагаад тэгэхэр миний хувьд болохоор гадаадд бие таагаад ганцаараа олон жил амьдарсан. Тийм болоход ч тэр бүх юмаа ингээд өөрөө ингээд зөвхүүлээ сурцсан хиндэж итгэдэггүй өөрөлдмөл итгэдэггүй гэдэг нь хиндэж найтахгүй гэсэн. Би л өөр хандлагыг авч явах хэрэгтэй болохоос би ямар хүний төлөө амьдраад байгаа биш. Тийм учраас санхүүгээ юм хэрэгтэй манай гэр бүлийн санхүүг би өөрөө авч явдаг. Аа тэгээд мэдээж бас манай эхнэрт одоо за ямар хуу хэрэгцээ байна хэд хэд банк шиг бол биш л дээ. Тэгтэл юм зэрэг асуу. За ханаа хэд хэрэгтэй байна? Юун зарцуулмаар нь, яамаар нь, иймэр нь гэдэг. Төлхөөгөө манай эхнэр бол гаргана. За том юм худалдаж авах маах тийм их юм дөрөл заавал ярилцсан. А машин дээр бол ярилцж байгаа үгүй үгүй. Айна талханд гараад ирээгээл гарч гарахтаа машинаа зарцсан байсан юм шиг дээ. Яг талханд явж байсан чинь нэг хүн машин сонирхъя гэдэг. Нөгөө хүнтэй эхнэрээсээ зөвшөөрөл авахгүй тэгсэн. За бусад юм дээр бол дандаа эхнэрээсээ зөвшөөрөл авдаг. Тэгтээ би нэг юм баярлдаг юм аа. Хүн болгоно л ярьдаг те дүстэй юм нөхөр. Эхнэр өтөр анх гэр бүл олж явах үед за хүмүүс зүгээр ойлгохоорой. Би одоо юугаа бодож тийм байсан. Би юу н хитрхи нээлттэй сэтгэлгээтэй хүн шттэ. Тухайн үед нэг хогийн тор модонд орж ирсэн. Ярьж байгаа юм аа. Зүгээр. Хогийн тор шүү. Ямар тор вэ? Нэг юм том тор. Ногоон тор. Тэгэл битэр тустаа гарч байгаа маа хөрхөөс. Гэхдээ сонирхолтой яг тустаа гарахын өмнө хүн битэр эхний битэр явж байгаа машина шатааж байсан. Тэгэл бүх юм нойлоос эхэлсэн. Тэгэл битэр юу хийсэн бэ гэхээр аа
би эхнэр маань чимдаа мандаа тарилга майлга бухимтайгаа ирж байгаа юм л даа гэртээ. Гэтэ нэг байр түрээслэл модны хоёрт. Би болсон чинь яасан бэ гэсэн чинь түнх мөх байгаа штэ гэртээ. Яац юм бүү мэд. Авсаар хэн гэж бодсон болтой. Аа нөгөө торнуудад хамаг хувцаа яа. Толгийн ногоон тор. Тэгээ хоёр таласаа гэр бүл болоод нэг өрөө байранд нэг юу хуцны шүгөөгээр хуваагаад хоёр өрөө болгоод тэгээд анх амьдрал эхлүүлж ирсэн. Тэгээ одоо болохоор бид хоёр өөрсдийн гэсэн сайхан байртай машинтай бүх зүйл өөрөөр хэлэх юм бол эхнэр бид хоёр санхүүгийн хувьд хинээс хараат бий бай бус байна гэсэн ийм л бодолтой байсан. Мэдээж манай хоёрт л хоёулаа бид хоёр туслахыг хүссэн. Тэгээ энэ маань өнөөдөр бид хоёрын санхүүгийн хувьд хинээс хараат бус. За миний хувьд ч гэсэн өнөөдөр би хизээч хийхэн сууж үзээгүй. Айл нэг намын гişүүн бол биш. Айл нэг тэ хүний хландад явж суудаа байхгүй. Тэгэхээр энэ болгон төшөлт толгуур болтдаг хүн бол яхаар гомхны нөхөр байдаг. Тэгэд ийм сайхан амьдралыг бүтээхин тулд ил тод байдал үүсгэж хүргэсэн юм аа. Тэгэхээр залуучуудаа үнэхээр санхүүгийн хувьд бол тэ нээлттэй чөлөөтэй. Тэгэд ялангуяа би бол хүмүүст хэлэх дуртай. Боломжгүй л ээж аваад туслаач гэж онцгол нь өнөөдөр бидний ээж аваад тэтгэрт байгаа. Тэтгэрээс хараалт хараат байгаа. Боломж байвал чадхаар ээж автаа өгөөч. Биднийг хүүхэд байх үед бидний ээж аваа биднийг хооллохоо мартаж байгаагүй. Харин өнөөдөр бид хайртай гэдгийг хэлэхээ мартаж болохгүй. Өнөөдөр бид нар тэтгэр хүмүүст туслахаа мартаж болохгүй. Би залуучуудад хэлэх дуртай. Өнөөдөр тэтгэврийн мөнгө хэдэн төгрөг байгаа вэ? Гаднах талах махны үн хэд байгаа вэ? Одоо мах 11800 гэж баян зүрх зах дээр. Тэ? Яг ийм үед бид нэр ээж автаа туслах хэрэгтэй. Дотор айж байгаа айцыг миний хажууд ил гарахгүйгээр яг миний хажууд байгаад миний гарыг атгаад тэгэл намайг ингээл амар ингээл өвдөж яхад тий илдэв би бас ингээл мэдээч хэрэг би аль болох л илтэн зэрэг шиг гарахгүй хичээсэн. Гэтэ бас ингээл гамаар ин амар чангал ярьж байгаа. Өөрөө бол тэндээс аль ушаа ингээд сүмсний ингээд зутагаад явчихлаа байхгүй. Уг нь бол гэтэ би нөгөө хариуцлагатай хүн чинь би энэ хажууд наагаад давхар бас би энэ зүйлийг мэдрэ, тэ эмхтэй хүн эхнэрийг ойлгоё гэдэг тэр чин сэтгэл хайр дотор нь байсан учраас ингээл хажууд бүх юм дээр маань хамт байсан. Тэр нь би бүр маш их бахархсан. Ухаан алдаж унчхаагүйэр тэ өөр хүүхдээ одоо үлдээдээ тахсан эхнэрээ халамжилсан давхар хэдийн их ажилтай байсан ч гэсэндээ намайг чирэмсэн хугацаанд дандаа надтай хамт эхонд очдог тий хэдцээч би өстой нэг л удаа ганцаар очисан баг тэрнээс шүүр ерөөсө би жирэмсний үзлэг тий хяналт одоо энэ дүүргээр өрхийн имлэг дээр очих дүүргийн имлэг дээр очих гэл ингээл маш олон юм зүйлүүдийг эмэгтэй хүн ганцаархнаа ингээл яваал тий гитсээ жижигхэн бахас ихлүүлэл тогоо шиг том гитстэй үдээ ч гэсэн ганцаар явж байгаа би эмэгтэйчүүдийг хараад их өрөвддөг байхгүй мэдээ шалтгаануудаа гал таартлт нь гэтэл аль болох боломжоор аавд нь аль болохоор хамтдаа явж байгаасаа яг тэр хамт явж байгаа тэр үед чи юу ч хийхгүйсэн ч гэсэн зүгээр л хамт байх гэх юм ихтэй хүн амар гоо ингээд тайвширчдаг. Би ганцаараа төрөхгүй байх. Миний хань над хажууд минь байгаа юм чинь гэдэг нь юм байхлаа. Хоёр дахин хүний хүчээр, гурав дахин хүний хүчээр ингэж бүр өөрөөсөө тийм хүчийг гаргадаг юм байлээ л дээ. Тэр жинсний хуцаа гэдэг өөрөө их тийм эмзэг үеэд дүлгүнч гэсэн агаас мэдэрчлээ авах тий. Тэгээд энд хамт байна гэдэг өөрөө амьдралын дараа нь тэр ихтэй хүн алдаануудыг хийхэд тэр болгоныг бодоод ихтэй хүн уучлах чадхаар болдог. Тийм их одоо нэг сэтгэлийг, тийм их хайрыг, тийм их одоо хүндлэлийг ихтэй хүн тэр үед бас авах тийм шүү үед тэгэл ирчүүдтэй хэлээ. Тэгээ тэр үед би бас чамраа гарч ирсэн бас байсан. Тийм их хүндлэлийг тий, тийм их одоо хайрыг бас би чамаас авсан. Тэгээ тэр үед бас ядаргаатай аашууд би зөндөө гаргаж ирсэн. Тэр болгоно ямар ч комплейнт, ямар ч юм одоо юм уур цааргүйгээр тэ тэр болгоныг надтай хамт давж гарч ирсэнд баярлаа гэж хэлээ. Тэр үед их бахархсаа. Бас үр хүүхдээ тэ хамтдаа үл хийдэж авсан. Хөлхи уулын айгад байгаа хэрнээ тэр болгоныг бүр мартаад тэ. Тэгээд ийм гой зоригтой байсан чинь бас баярлаа гэдэг. Одоо ч гэсэн би сайн байгаа чинь их бахархдаг шүү. Тэгэл би мишта тяа аваад нэг юм уу яг чи тэгээд хөөх. Яс таяа. Тэгээд хасах үздэг бас нэг ганц би хосоо хайж байгаа юм их хүмүүс бас зориулж асуугаач гэдэг айгүй хүсэл тавьсан асуулт байдгийн. За тэр нь юу вэ гэхээр одоо ер нь яаж хосоо сонгох хэвстэн бэ те?
ер нь хосоо ер нь за өөрийнхөө ханийг ер нь ямар шалгуур тавих хэвээр байдаг юм бэ? Одоо жишээ нь тоо өмнө ганц бие байхдаа өөрийнхөө амьдралынхаа ханийг нэг иймэрхүү байна гэж цензуур тавьд. Ер нь ямар ямар цензуурыг тавих хэвээр байдаг юм бэ гэсэн асуултуудыг энэ мундаг мундаг хосуудаас асууж өгөөч ээ гэж тгсэн байдаг. Тэгээд тэр цензуурыг ер нь ингээд эргээд хосоо сонгоцсон хойно яг одоо яг дүүцтгүү гэж ах шиг тий. Тэгэхээр яг энийг нэг хариулж өгөөч гэж тий тоороос асуумаар байна. Яг би бол ингэж авдаа шүү дээ. Хэрвээ одоо цагаан морьтой ханхуу өөрө хайчих юм бол өөрөө заавал гүнжил байх хэрэгтэй. Одоо тэр хүний шалгуурт бас өөрөө нийцэх хэрэгтэй байхгүй юу? Аа тийм болохоор нэг их одоо тийм байх хэрэгтэй, ийм байх хэрэгтэй, ийм л байх ёстой гэдэг зөвлөдүүдийг угаасаа л өсвөр наснд бол аа тэгээд оюутан байх үедээ ч юм уу их тэгж боддгийм байлээ. Өмнө нь ерөөсө хүнтэй амьдарч үзээгүй үед. Аа тэгээд хүнтэй амьдарч үзснийхаа дараа болохоор одоо бас битэр чи хоёул хоёлаа яг анханасаа бүр ганц бие те мөр ингээд явж явжаад нэг олцсон хүмүүс бас биш. Тийм учраас ерөнхийдөө бол нөгөө учирч үзсний дараа ямар нь сайн, ямар нь муу вэ гэдгийг илүү таньдаг. Аль нь илүү надад зохих те зохицох вэ гэдгээ таньдаг ч гэдэг юм уу. Аа тэгээ миний хувьд бол анханасаа л би багасаа л ер нь өндөр залуутай л би нийлэн өндөр залуу л миний нөхөр болох хэрэгтэй гэж боддог байсан. Яагаад тэгэхээр би ч өөрөө жижигхэн. Тэгээ гол нь одоо дундаас минь гарч байгаа хөлтэй над шиг бас жижигхэн бас бити байгаасаа гэл. Би 10 жилдээ тийм амир жижигхэн биш тэг. Гэхдээ тэндээ аа чадвар өгдөг байсан байхгүй юу? Тэгээ ээж мэж мэдсэндээ одоо манай охтуудд бол өндөр залуу байхгүй бол бас хэцүү дээ гэл. Тэгээ би ч өөрөө их бор хүн. Тэгэхээр манай эмээ бол намайг цагаан ягт ер нь жоохон тийм цайвар өнгөтэй залуутай л нийлүүлж байгаа юм байна. Тэгээд ингээд хоорондоо хашигнаад ярьдаг байсан. Гэтэл манай мишээч нэг цайварч мишээ тий. Тэгээд миний яг хүсчихсэн эмгтэй хүнд их гоё зөв ханддаг, эмгтэй хүнийг сайхан хүндэлдэг. А тэглээгээд хүндэлжин гэж зарим хүний хажууд хүндэлсэн мэт жүжиглээд а гэрте очир шал өрөдөг. Тийм биш. Гэртеэч гадаач нэг янзаараа согтууж, ирүүлч нэг л янзаараа уурлсан ч тий. Одоо тайван байсан ч гэсэн тий. Яг л нэг хүн мишэл бол мишэлэрэл байж чаддаг. Тэгэхгүй гадааны мишэл, дотор гэртеэ байдаг мишэл, найздаг арьсдаг мишэлгээ бүгдээрээ өөр өөр тийм зан төрхтэй бити байгаас л гэж одоо хана бол бодож исэн л да. Тгийж төсөөлж исэн. Тэгээ яг л тэрнгээр мань харин бухам мэдсэн юм шиг надад ийм хүн илгээсэнд бол би их баяртай байдаг. Яагаад гэвэл зөндөл одоо бид нэр амьдралын зөндөл олон зүйлийг одоо 3 жил болж байгаа ч гэсэн тэ одоо 4 жил болох чинь тэгтээ их олон зүйлийг бол хамтдаа давж тулсан. Тэр болгонд яг л миний гараас барайл хамтдаа байсан болохоор дахиад 10 жил, 20 жил, 30 жил болоод дахиад зөндөө олон зүйл тохиолдоход дахиад миний гараас байна. Одоо барайл хатгаал байж нэг гэсэн би бол тэгтээ шүү дээ. Тэгээд тийм болохоор нэг шалгуур бол тавиад хэрэггүй. Твчээртээ бид нэр ямар ч зүйл шантархааргүй төвчээртэй тийм л хүнийг л би бол бүсгүүчүүдийг сонгосоо л гэж хүсдэг штеп. Тэг гол нь их гоё хүнлэг, зөөлөн. Эрэгтэй хүний хувьд зөөлөн зан чанар юу нэг байх хэвээр юм санагддаг. Эрэгтэй хүн хэл нэг хажуу шиг байх гал гэдэг тийм биш. Юу санагддیں۔ Тэг миний бод хосын хувьд бол яг зөвөр хамгийн чухал юм бол хүндлэл гэж би бас хардаг юм. Ямар нэгэн байдлаар юу тийм сэтгэл нь жоох нэг юм байгаад асуудал гараад ингэсэн ч гэсэн нөгөө нэг хичнэ одоо асуудалтай стресстэй бухимдалтай байсан ч гэсэн хүндлэлийг хизэж алдаж болохгүй бие биентэйгээ харьцах харьцааны нэг хэмжүүр гэж байгаа хэлж болохгүй гэж байгаа одоо хурц болохгүй газар гэж байгаа гэдэг ч юм уу тий тэр бүх зүйлэн дээр хэмжүүр цензүүртэй байж тэрийг л барьж ах хэвээр ямар нэгэн байдлаар тэр нэг юм ямар нэг юмжээгээр алдагдаад хитэрсэн тохиолдолд дараа дараагийнх нь яг тэр байдал нь хийхэд ахин давтагдах амархан болчдөг. Амархан болчгороо тэр чинь ингээ олон давтаад явуулах юм бол тэр харилцаа улам холдоод нураад ингээ салгалаад ингээ санджигнаад эхэлчихдэг. Тийм болохоор тэр л хамгийнчгүй юм уу гэж аа. Мишагийн хийснээр би сая ингэж бодлоо л доо. Дөнгөж сая олоолаа гэж. Инди авто ганц би хүмүүс зөвлөд байгаа шүү дээ. Тийм болохоор нөгөө өмнөх ярьсан юмтай мэн жоох нийцгүй байж магадгүй. Гэхдээ өөрийнхөө дотоод хамгийн найрсаг хүнэл ер нь гадуур авч явж явах хэвээр байна шүү дээ. Гадуур ингэж ил гаргаж тий. Нарийн бол орлого зарлага одоо нарийн минь бол бид хоёр сонирхаагүй. Тэр ерөнхийн ингээд санхүүгийн тал дээр та хоёр ямар үзэл бодолтой байдаг вэ? Санхүүгийн үзэл бодол дээр бол би юу ингэж боддгоо шүү дээ. Яг хэв зөвөр нэг
эрэгтэй хүн тэгээд бас гэрийн эзэн гэсэн утга ч юм уу нэг айл гэрэг авчих хэрэгтэй гэсэн юм утга бас байдаг шүү дээ. Ер нь тэр утгаараа бол а 83 минутыг бол авч явж явах хэрэгтэй. Тэгтээ ерөнхий эмэгтэй хүн бол давхар өөрөө бас орлоготой байх хэрэгтэй. А тэр орлогыг бол амар хямаар цагдаа бүр ингэдэг нэг асуудал үүсгэж байх бол хэрэггүй юм шиг санагддаг. Мэдээж нэг эмэгтэй хүн чинь эрэгтэй хүмүүсээс илүү өөрийнхөө нөгөө нэг хувийн хэрэгцээндээ зориулах мөнгө маш их байдаг шүү дээ. Бид нар бол нүсэл зүйл одоо өөр юм байх гэхгүй тий. А тэгэхэд эмэгтэй хүмүүс бол тэгэл өдөр бодог шунх нүүр хумус ус гэдэг гэл ерөөсө их арчилгаа одоо юу гэдгийг их янз янзын шаардлагатай болдог. Тэр утгаар ухраас өөрийнхөө санхүүгийн тэр нөгөө нэг бүх зүйлийг тэр зүйлээр зарцуулах хүснээрээ зарцуулаад ч юм уу тий. Тэгэхээр Мишел би тэдэн дөрөнгөө цалин авах гэсэн заавал хэдэг өгс гэр бүлээ заавал хэдэг хийх ёстой гэж нэг санаа зовхгүйгээр тэрийг оолн зохицуулаад явах хэвээр болоо гэж би хувьдаа боддгийн. Тэгээд мэдээж гэр бүл өөрийнх нь нөгөө нэг бас нэг юм хариуцлага үүрэг рол гэдэг юм бас байх хэрэгтэй болчихж байгаа юм. Давхар зөвхөн юмдний өөрийгөө бодоод хандлаад ингээд явах бас биш тийм үү. Тэгэхээр энэ гэр бүл дотч одоо нэг хүн савдаг тэгээд байр хоолны мөнгө явдаг тэгээд заавал лизинг мэйсэн ч юм уу ингээд зөндөө юмд явж байгаа тохиолдолд эмхтэй хүний зүгээс бас нэг тодорхой хэмжээний хувь нэмэлт бас гэр бүлдээ дэмжлэг болгож өгч явахгүй бол аа энэ зөвхөн миний өөрөөр яаж байгаа санаа бол биш. Юу нэг ингээ харж яхад гэж бодож байгаа байхгүй юу? Бүхэн бүх ачааг эмхтэй хүн дээр өөрүүлээд ч юм уу те. Энэ хүн л зөвхөн мөнгө болох хэрэгтэй. Энэ бол мөнгөний машин. Энэ хүн мөнгө бүхэн сул ингээл явах хэрэгтэй. Би бол зөвхөн өөрийгөө бодож хангалаад ингээл явж гин гэсэн ийм санаа байх юм бол яг зөвхөн тэр хүмүүсийн хосуудыг харж яхад а тийм хаалт үүсч хэлдэг юм шиг байгаа яг тэр тал дээр би л чамаг тийжээ чинь би л ингэж чи ингэ зөвхөн ингэдэг өөр юм гэдэг наан цанаг л нэг хэрүүлэн бас нэг ялангуурч юм тий. Тийм болохоор аль аль талаасаа нөгөө нэг хөрөнгө оруулалтын юмудаа давхар хийгээд явах хэрэгтэй боломж боломжоор а тэрс заавал ч бидний төрөгийг ингэж болох хэрэгтэйсаа эсвэл заавал бидний төрөг заавал ингэж болох ёстой гэдэг юм хуваарлалтыг бол гаргахаас илүү тэгээд болж байгаа болохгүй байгаа аль аль талаасаа би үүгээр дэмжиж яг тухайн цаг мөчтөө тэгээ явчихвал аюу зүгээр санагдаж штеп. А зөвөл өөрийнхөө яг олж байгаа тэр мөнгнөөсөө өөртөө зарцуулах тэр хэмжээгээ эмгтэй хүн бол өөрөө хуваалцаа гаргах штеп. Тэрнээс биш. Эрэгтэй хүн тэнд нь орвол за чи тэдний төрөө заавал өнөөдөр энэ сард ингэж зарцуул. Эсвэл бити тэрийг зарцуул. Үсээ битгий янзал хумсаа битгий гэдэг бол бас нэг талаар нөгөө нэг хүний боогод байгаа юм шиг. Тэр хүн бас нөгөө нэг гой авах хэрэгтэй. Кафеинг нь тодорхой хэмжээгээр өгч чадахгүй байх юм бол мэдээж сэтгэлийн нөгөө нэг юм сэтгэл юу хэмжүүр мал бас багас чинь. Тэгэхээр нөгөө нэг гэр бүлийн доторх уур амьсгал бүх юм нөлөөлөлт өгдөг. Миний харамт тийм болов. Тэ. Эсвэл бүр гой урам өгсөн ч болно. Тэ урам өгсөн ч болно. Заавал зөвлөгөө гаргахгүйгээр тэ. Эмэгтэй хүмүүс заримдаа их тийм зарчимч байдаг л да. Энэ ингэх ёстой, тэр тэгэх ёстой тийм ингэсэнгүү гэл ингээл юм хүлээгээл хараал. Тэгэл нөгөө залуу нь тэрийг биелүүлэхгүй, нөгөө нэг гоё бэлгийн ч юм авчихгүй, эсвэл нөгөө гоё үгийн хэлэхгүй амгад л гондоол тийм жахаддаг. Өөрийнхөө нөгөө яг тэгэх ёстой, ингэх ёстой гэсэн зүйл нь хүрхгүй болвол нөгөө хүн ингээд жоохон дотроо нэг тийм гундангуу бодоол энчтэй гэл жоохон гос хийгээл тийм. А нөгөө дандаа л нэг гоё зүйл авчих хэстэй юм шиг, дандаа сайхан үг сонсож явах хэстэй юм шиг бас нэг байгаад ийтгэл. Тэгээд хүнд чинь нөгөө унаж басах үе гэж байна. Уурлах, инээх үе гэж байна. Дандаа инээгээд байвал амьдралтахгүй бол чинь дандаа л уурлаад байвал бас утгагүй болно тий. Тийм болохоор зарим хүмүүсийн нөгөө нэг одоо ингээл юмнуудын уншаал тэнгуудаа битээр яг ийм байх хэвээр. Чи яагаад надад инэхгүй байгаа ингээл одоо би бас заримдаа санаа зовдох одоо Мишел Янаг пэйж дээрээ сэтгэрхийн ингээ бичээд ангууд хүмүүс нөгөө ийм л байх хэрэгтэй гэдэг юм болов гэж хандчих үедээ тий нөгөө наадтай цаатай байдаг шүү. Битээр бол нөгөө сайн сайхнаас хуваалцдаг болохоос муу мухай зөвлөд мэдээж амьдрал болгонд байдаг. Гэр бүл болгонд тий нөгөө хүнд дэлгэж болохгүй зөвлөд гэж бас байж штэ тийм ээ. А нөгөө төвчих хэвээр үедээ битээр нэг нэгээ төвчиж туулаад өнгөрөөсөн зөвлгүүд бас байна. Тим юм бай тийм шүү. Тим болохоор үнэхээр одоо нөгөө нэг төвчээрийн чин хязгаарыг бүр барчаагүй тий одоо өдрөр болгон л хэрэлдэл өдр болгол ингэдэггүй л болгол өөрийнхөө амьдралыг бас бусдын амьдралтай хэтэрхий их битий их жишээрээ хүн болгоны амьдрал өөр өөр танд ирж байгаа зовлон өөр нэгэнд бас те ирнэ
а танд ирж байгаа жаргал бас ер нь а танд магадгүй ирэхгүй ч байж болно нэг юм нөгөө нэг эн чинь миний амьдрал юм чи би энийг өөрөө даваад туул шүү магадгүй өнөөдөр би үлж байгаа ч гэсэн тэ дараа нь нээ шүү энэ хүн маань өмнө ийм сайхан хүн байсан шүү гэдэг нэг хүлээцтэй байх үедээ хүлээцтэй байж бас өөрөө төвчихтэй зүйл гэж байна төвчих ёсгүй зүйл гэж бас байна тэрийгээ сайхан ялгаж салахаараа төвчих ёстойгоо төвчгүйгээсээ болоод өөрийнхөө ханийг тэ өөрөөсөө түлхэж амьдралынхаа ханийг өөрөөсөө түлхэцэн байх магадлал их өндөр байгаа шүү гэдэг л хэлээ да. Зөөлөн үедээ зөөлөн байж үзээрэй. Нэмэгтэй ч үгүй бас битгий их шинтгээрэй. За би их нуршид ярьдим аа. Дүгээрээ. Миний зөвлөлт юм бол нөгөө түрүү ярьжсэн шүү дээ. Нөгөө хүн болгон өөр. Тэр нөгөө нэг хизээч хинт ч 100% таалагдна гэдэг юм байхгүй. Ямарваа нэгэн таалагдахгүй зан хайхтай үүдээ гаргадаг үйлдэл ч юм уу юу гэдэг тиймэрхүү юм бол угаасаа байх нь ойлгомжтой. Тэгэхээр хизээч угаасаа яг тийм төгс зөвхөцөл гэдэг юм байхгүй учраас аль болох тэр таалагдахгүй байгаа болохгүй байгаа тэр зүйлийг бодохын төлөө гэхдээ хүчээр биш тэрийг ивэн эргээ тэр хүнд нэг муу зан характертай байгаа бол тэрийг сайн болгохын тулд өөрөө үлгэрлэж дүүрэх тэр хүнийг засах ч юм уу тэр талаас нь ингэж одоо сайжруулна гэдэг ч юм уу тийм ингэж явахаас биш ямар нэгэн байдлаар тэр хүн муу газан гаргалаа инглээд хэлээ гэхэд тэрийг илүү өгшүүлээ тэрийг нь улам одоо ордуулад тэрийг нь улам ил гаргаад тийм тэрнээсээ болоод асуудал үүсэх магадлал том байдаг учраас аль болох би энийг их ойлгож явах хэрэгтэй аль болох тайван аль болох би энийг хөндлөж явах хэрэгтэй одоо хүмүүс асуудын юм харж байгаа их тийм харьцааны их доголдолтой болчихсон. Энээсээ болоод юу тийм маш их асуудлууд үр хор ууршгуудыг хойноос дагуулчихдаг. Тийм болохоор бие биенийг хөндлөн гэдэг бол хамгийн номерт нэг номер юм байгаа даа. Тэгэхээр хэзээч бие биендээ муухай хэлж утгагүй хэзээч бие биенийгээ гар батаад болохгүй ямар нэгэн байдлаар бие биенийгээ дандаа ойлгож явах хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар өөрийнхөө нэг тавхаас илүүтэйгээр хажууд ханаа эхлээ бодчих хэрэгтэй. Энэ хүн чинь өөр хүн шүү дээ. Настай хамт нэг одоо нэг төсөөгөө гэдэг л бас бодох хэрэгтэй. Нийлүүлдэг тоглоом шиний нэг энэ шууд таг гээл орчин гэж бол байхгүй шүү дээ. Тийм болохоор хүсэл сонирхол хүртэл янз янз байдаг. Тэгэхээр би л өөрийнхөө хүслийг хангаж явуул гэдэг хандлага биш. Аль болох нөгөө хүнийхээ өөрийнхөө хүслийг тэр хүнийхээ хүслийг хангаа яваад ах юм бол эргээд тэр хүн чинь тэр хүслээ хангуулаад хичнээн хэсэг хугацаа надсаралт гоё болж байгаа. Иргэд чамайг бодож эхлэх байхгүй. Одоо энэ хүн бас хажууд байна. Намайг дандаа ингэж л. Одоо энэ хүнийг би бас ад жаргалтай болгоё л да. Ингээ би юуныг харилцан ойлголцох юм явж эхлэх учраас нөгөө нэг нөгөө юу гэдэг үлээ. Баг багаар ингээд би юуны хамдрал би юуныг уусаад би юуныг ойлгоод тэгдэл нөгөө нэг хамгийн сүүл нөгөө нэг хүн болно гэдэг чинь л болж байгаа юм байна. Нэг хүн болохын тулд маш их хол замыг маш их олон даваа туулах хэрэгтэй болчтой. Тэгэхээр тэр даваа нугачааг дандаа ивээр гарчих хэрэгтэй. Хүчээр уураа асуудлыг шийдэх тэр даваа таах биш. Баг багаар тэрийг асуултыг зөөлгнө зарцуулаад явсаар байтал нэг л мэдхэд адилхан зүйл хүсдэг болсон. Адилхан зүйл ярддаг болчихсон. Тийм ээ. Адилхан зүйлийн төлөө бас амьдрдаг болчихсон. Тийм цаг мөч уусаа ирчин. А бид хоёр өөртөө яг 100% юм бол чадаагүй. Тэр замдаа л бас явж л байгаа. Бас тэгээл яа. Тэгээл алдаа оноо бас тэр гадтай тэрийнхээ мэдээж даван туулахыг хичээдэг. А мэдээж сэнгэлийг тэгээл тэр бүх зүйлийг тэгэхээр энэ дээр алдчихлаа юм тийм байх гэ. Мэдээж хүн болгоо ингээд алдсан бас муу зүйлээ бас ингээд яриад ахсан илүү. Тэгээл алдж жаргалыг инээд баяслыг бэлгэлхэн бол дандаа сайн сайхан зүйлийг хүмүүстэй сошиалгаар ялангуяа хуваалцж байгаа. Тэр учраас адилхан тиймэрхүү алдаа бүтэгдэл болоод амьдрал туулах хэрэгтэй даваа нугч ана зөндөө тохиолдож явж байгаа. Энийг бид хоёр нь бас давж туулаад явж байгаа. Өөрийнхөө үедээ уушаад энийх үедээ инээгээд тий. Хамтдаа одоо тэмэрлэх үедээ тэмэрлээд нэг нэгэн рүүгээ нөгөө хоёр өрөөнд тий бас нэг нэгэндээ уурлах үедээ уурлаад яг л ингээд танартай л адилхан явж байгаа. Тийм болохоор та нар маань хин нэгний ер нь бол ерөөсөө нэг одоо нөхрөө хин нэгэнтэй битий жишээрээ эхнэрээ бас хин нэгэнтэй битий жишээрээ ялангуяа бүр битий тэгж шít яраарэ тэрний нөхөр тийм байхад чи яагаад ийм байгаа юм бэ миний одоо тэрний эхнэр өдөр болгон хоол хийж хэд чи яагаад намайг ирэхэд өдөр болгон хоол хийхгүй байгаа юм бэ гэдэг ч юм уу тийм битгээ тэгэрээ тэр бол хүний хамгийн их сэтгэлд нөгөө юм хийдэг үг чинь тэрийг хардаа тийм байгаад
чит хит юм шиг аж гэдэг юм л ерөөсөө хүний сэтгэл хамгийн тод үлддэм шүү. Тийм болохоор бити нэг нэгэ харьцуулаарэ. Чамд ганцхан ганцхан биш л ганцхан цэнгэл байгаа. Тэ? Тэр болгон анханасаа чи тэр хүнтэй нэгтэй тэр хүнийг мэддэг нэг тийм биш гэдэг нь мэдсэн байсан. Тэ? Цэнгэл гэдэг хүн одоо өлгөн шиг биш гэдэг нь мэдсээр эдэж тий нийлээд хамтдаа байгаа юм чи. Айл болохоор нөгөө нэг би бинийг ойлгоод нөхөд юу тул бид нэр хоёулаа хэлээдээ тэ? Тийм болохоор сайхан нөхөд гоё сайхан амьдраарэ гэж хэлээ. Дандаа энийхийг сайхан амьдрал гэхгүй. Дандаа аж чамтай байхыг сайхан амьдрал гэхгүй. Харин гоё гоё дурсамжуудын үүтэйгээр нөгөө уур уцаартай зүйлийнхэн ардалтаа гараад маргалцсан үеийнхэн ардал гарч байгаа энэ болгол харин аж чаргалтай сайхан амьдрал юм шүү л гэж хэлээ да. Цаг мөчрөөс кайф авч амьдраарэж болож чудаа гэж хэлээ да. 2012 оны байдлаар манай гэр бүл одоо эхнэрт маань охинд маань надад бид гуравт нэг өөр мөрөөдөл байсан байх. 2012 онд телевизийн нэг сурвалжлагч хирээд нэвтрүүлэг хийгээд зин 3 гишүүнээс гурвлангаас нь асууж байна л та. За ямар мөрөөдөлтэй вэ? Тэгээд надаас асуусан чинь миний мөрөөдөл айгүй энгийн байсан л та. Эхнэрт мөрөөдөл алхмаар байна. Эхнэр маа надтай гүтэлч алхаагүй бараг 7 жил болсон байсан. Дандаа үүрүүлээд явдаг байсан. Захар үүрээд явдаг байлаа. Дэлгүүрээр одоо бас хоол хүнс заримдаа цуглуулах үед эхнэрийнхээ үүрээд явдаг байлаа. Зах дээр үрж очоод нөгөө захын юм зардаг хүмүүсийн юм юу гэдэг штеп мод амтар бандан чаас хувц сольж юмсэл тэгэл ойлоос булаагүй хос юм айгүй явдаг байсаа. Даяд сэтгүүлч надаас асуунгууд нь хамгийн түрүүнд бодогдсон юм. Ерөөсөө л хамгийн ихний мөрөөдөл юу вэ? Эхнэртэйгээ гөтлөө талхмаар байна. Эхнэр маань өвдөхгүй, эрүүл сар болоод, бусад хосуудтай адил зүгээр л гөтлөө талхмаар байна. Надад нэх олон сүртэй том мөрөөдөл гэдэг юм алга. Эхнэр маань зүгээр миний гараас хөтлөөл, хоёул алхах юмсан гэсэн тийм мөрөөдөл байсан. Аа манай эхнэрт маань болохоор ямар мөрөөдөл байсан бэ? Чи хэлж байна. Би болохоор яг нөгөө эмгтэн үн чинь юм гэлээс тэг гэртээ ингээд юу ч хийхгүй сууч байгаа байхгүй ер нь 12 он гэхэд би яг таг суугаа олцсон юмс. Гүр нөгөө таяга тулаад явж чадгаач болцсон юмс. Яг нөхөр маань гэж нэл оруулдаг. Тэгээл намайг орон дээр суулгаад орхисон бол би яг өдөржингөө тэгээл суучдаг. Тэгээ охин маань өглөө хичээлтэй нөхөр маань өглөө ажилдаа очираас намайг орон дээр суулгаад гартаг. Тэгэл би өдөр цайныхаа цагаар ч юм уу төр орж ирэх үртэл нь тэгэл яг орон дээрээ сууж идэг юм шиг. Тэгээд яг тийм үед зүгээр ингээм юм л мөрөөдөлтэй юм л юм шиг. Нөхртөө ороо ажилласаа тараад ирэхэд нь хоолын нэгээ суучих юмсан. Өдөөс нь цай одоо тий хийгээд аяглаа тогтох юмсан ч гэдэг юм ингээд яг нэг ингийн зүйл өгсөн юм лээ. Гэр орноо нэмэгтэй хүн л юм чинь тий нэг гэр орногой цэвэрлээ хийсэн. Охноо ядажтэй ингээд нэг хуц сандрын солио тохиндоо нэг хайр халамж нэг халамж ээжийн тэр халамжийг үзүүлчих юмсан гэдэг энгийн зүйлсүүдийг мөрөөдөж эхэлсэн юм лээ. Заримдаа нөгөө энгийн эрүүл байгаан ус бол энэ нэг ингээд нэг одоо анзаарахдаггүй өнгөрдөг зүйлсүүд шүү дээ. Тэгэхээр яг шиг энэ зүйлийг мөрөөддөг болчихсон юм лээ. Энгийн л энэ зүйлсийг хүсдэг болчихтой. Миний бодлохоор яг сэтгүүлч тэгж хэлж байгаа. Би зүгээр л нөхөртөө хоол өгнө зүгээр л араа эргэтэн те ай хоолтай цаатай тэгэл ингээл гэрэн сайхан цэвэрхэн тэгээ сууж юм байна. Тэгээ охиндоо бас ээжэн дээр халамжийг бас үзүүлмээр байна гэж. Харин охин маань болохоор дүүтэй болоё гэж мөрөөдөж байсан. Юу яа хөөхий. Тац байсан хөвчин. Харин тий. Байнгал нэг күүклтэй тэмэрдэг. Тэрийг 10 жил тэмэрсэн л гэх нэг сэксгэр хөрхөн күүклтэй. Тэгээ тэр күүклтэйгээ л тэмэрдэг. Ер нь дүүтэй болох юмсан. Тэр нь хөрх юм сэксгэр эмэгтэй күүклтэй. Одоо харин дүү нөөрхөн тэмсэгсгэр юм тийм. Тэгээ одоо бол тэр үед бид хоёрын яг сэтгүүлчдэд ярьж байсан, бид гурван ярьж байсан мөрөөдөл бол бүгдээрээ биелээ болсон. Эхнэртэйгээ би ер нь байнга л сайхан гадуур хоёулаа хамт явж байна. Тэгээд хэсэг байжвал хоёулаа нэг хөрхөн гэр бүлийн өдөр дэйтхийн хоёулахна кино үзэх, хоол идэх. Гэхдээ илүү их олон цагаар битээр яг нэг кофе шоп ч юм уу, гой кофе уувал хоёулаа яриа суудаг байхгүй. Бүх юмөө ярина. А охин маань болохоор дүүтэй болсон. Орой болго ирэхэд дүүгээ усан даруулаад хувцсын солио, усан даруулаад хувцсын солио. Кук. Кук дээр дагаж байгаа шиг л байсан шүү дээ. Тэгээ одоо бол шал өрийн мөрөөдөж байгаа.
Тэр үед бол бид хоёр хөрм аягтай залуу усуудын үед бол тулгамсан асуудал нэг болох байр, гэр орон, дотор нь байх одоо тайвлыг, за тэгээд орлого, жижиг одоо бизнес гэл яг үнэ хэлэхэд энэ зүйлүүд бүгдээрээ бид хоёрт байсан л да. Хөрм аягтай л хурмын бэлэг болгож бүтэн засвар хийчихсэн, байр, сав, гэр орон, тэгэл бүх тавилгаа өөрөөсөө хоёрлаа авэж маань сонгуулаад аваад ерөөсөө дутуу өвтөл юу ч байхгүй амьдрал хэлсэн. Гэхдээ 10 гаруй жилийн туршид энэ өвчнөд тэмцэхтэй нэг нэгээр нь алдсаар агаар хамгийн сүүлд бол бүтээр бүх юмаа зарад тэгээд хоёр биенийхээ охинтойгоо гурван биенийхээ хувцсгээд гурван шөндө хувцстай хоёр хайрцаг номтой тэгээд өөр юу ч байхгүй болсон. Тэгээд бүгд гад дээр яг эмчилгээнд явчихсан л та. Тэгээд яг тэр үедээс л бодогдсон юм ихээр үнэн хэрэгтэй дулаахан тав тухтай сайхан орон байр гэр орон байсан ч чинхэн гэр орон гэдэг бол бас дэлхийн хөтө амьдрал юм байна даа гэдгийг ойлгосон. Ямар ч хүнээр хамаагүй гэр бүлэл авч үлдэх нь том өстой том тэмцэл болсон юм л да. Тэр харин энэ дээр яг нэг манай гэр бүлийн өөрсдөө яг хоёулаа ярилцж байгаад асуудал одоо юу гэдэг зөрчил дотор ингээд сурсан нэг юм туршлага байгаа. Тэгэд энэ бас залуучуудад дээр бас туршиж үзсэн. За туршиж ч байхгүй нөгөө дамжуулсан юм уу зөвлөсөн. Тэгэ үр дүнгээ айгүй хөгсөн л да. Тэгээд яаж маргалцсан хэлж болохгүй 5 үг гэж хоёулаа тэмдэглэсэн баг. Яаж маргалцаа хэлж болохгүй. Хамгийн ихний үг болохоор салы. Хөрмөн дээр л салахгүй гэж хэлчихсэн. Нэг гэрт бол ингээл хоёулаа өстой чамгүй бол би байхгүй надгүй бол чи байхгүй гэд бүх амлалт өгчихсэн болсоо. Тэр яаж муудалцсан салы гэдэг үг хэлэхгүй. Асуудлаа шийдэ ингээд тийг олон юм ярьж байна. Гэтэл салы, боли, бүтггүй, зогсоо гэдэг үг өөрөөс огт хэлэхгүй. Хэрвээ хэлэх юм бол энэ үг өөрөө ажиллаа хийж байгаа гэж харсан л байна. Салы гэдэг хэлчихэд хамттай байна гэдэг бол их хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ үг ч нөр айгүй хүчтэй учраас салы гэдэг үгийг яаж чууралсан хэлэхгүй гэдгийг ярьсан. За тэгээ хоёр дахь удаатны үгээр яаж чууралцсан танаахан манаахан гэж байна. Аа за. Манаа бол гэж байхгүй. Хоёулаа нэг тал. Тэгвэл бол яг манай гэр бүлдээ бас баримтлах зарчим. Миний аав ээж бол миний эхнэрийн, миний эхнэрийн аав ээж бол миний. Тэгэхээр танаахан ярихгүй, танаахан яадаг юм, манаахан тэгдэг юм гээд бүр хаа хамаагүй гэртэ зүгээр мөрөөрөө сууж байгаа хүмүүс хүртэл ярианд оролцсон байх. Чирж авчирсан байна. Тэгээд гуравт нь болохоор яаж ч муудалцаж хэрэлцсэн хараалтлахгүй. Нөгөө хайртай эмэгтэйгээ хайртай залуугаа 9 шидээр хараачаад араас нь хайртай гэдэг үг хэлэх гээд тэгэхээр ивэлж өгдөг ба шээ. Үг хүртэл өөрөөсөө дагуулхаа гэдгээ сонгодог. Харин хайртай гэдэг үг хэлчихээд араас нь хараал бас хүн хэлдэггүй байхгүй яг үүндээ. Энэ хоёр үг нэг доор ингэж оршдоггүй. Гэрэл сүудэр эсвэл одоо хар юу гэдэг нь гал ус хоёр нэг доор байдал. Тэгэхээр яаж ч уурсан гуравт нь хараал хэлэхгүй. За дөрөвт нь болохоор яаж ч уурсан өнгөрснийг ярихгүй. Аа за. Чи дангаа тийм. Чи юусоо тийм л урдсан зилдэгсэн. 5 жилийн өмнө гэж. Тэгэлж өө бүх архив авахаар. Өнгөрснийг өнгөрсөнд нь үлдээ. Тийм, ерөөсөө архивыг тэр зүгээр нь форматлах хэрэгтэй гэж бид ярьсан. Тэгэл өнгөрснийг ерөөсөө ярихгүй. Чиний тэр чин дэгсэн, ингэсэн гэж өнгөрсөнтэй нь юу ч бутгаж ярихгүй. Аа. За тэгэд 5 дугаарт нь болохоор яаж ч уурсан аа 5 дахь нь юу вэ аа нэ? Данда. Гэдэг үг хэлэхгүй гэж ярьсан тийм. Гэдэг чинь. Аа тийм. Тийм, данда. Чинь сайн нэгтэй ойлгоно. Адилхан уу? Адилхан байл уу? Нөө. Тэгээ 5 дахь нь юм байлаа юм. Үгүй яана. Йоо, тэр. За 5 дахь нь жоохон байцаа. За. Ер нь бол нэг хэд хэд юм нөгөө амьдралд маань гай болоод байгаа. Харилцаанд маань айгүй муухай. Харилцаанд төлөөд байгаа юм уу? Ганц хүмүүст хандаад хэлэх юм бол нөгөө хүн амьдралын ханыг сонгохгүй явж байгаа юм шиг төгс хүн гэж байхгүй гэж хэлнэ юм байна. Энэ дэлхий дээр төгс хүн гэж байдгүй ямар нэгэн хин нэгэн сайн талтай бас нөгөө талтай л гэж үздэг. Аа харин яг тэр хүн одоо энэ сул талтуудыг би хүлээж авч чадах уу гэдгийг аягүй сайн бодох хэрэгтэй. Гэрлэхээс өмнө би энийг аягүй сайн таньж мэдээд тэгээд яг энэ хүн ийм байсан ч гэсэн ийм дутагдaltaй байсан. Тэгээд би хүлээж авч чадах уу гэдгийг айгуу сайн бодох хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгээ ягаад гэхээр би бол яг тэгжээсэн. Тэгээ ер нь бол би бол ер нь ингээд нэг жоохон хүн байсан учраас ингээд төгс хүнийг хайдаг байсан. Харин анх оюутан очиж захта олон дутагдaltaй зам чанаруудыг харж ирсэн. Гэхдээ би энэ дутагдaltaй чигээр нь би хайрлах чадах уу? Энэ хүнийг хүлээж авч чадах уу гэж өөрөөсөө асуусан.
Гэхдээ яг тэгнэ гэж би хэлээд би яг тэр чигээр нь би хүлээж авсан. Би хоёрын ер нь бол яг нэг хийсэн том алхам бол яг тэр байгаад байгаа. Манай хүн ч гэсэн би ч гэсэн ялгаагүй би энэ яг байгаа чигээр нь те яг энэ чигээр нь энэ чигээр нь л би хүлээж авна гэсэн тийм сэтгэлээр би тэр хэлсэн. Тэгээд манай хүн ч гэсэн намайг өвчин өвчтэй гэдгийг мэдсэн ч гэсэн гэрэлсэн би ч гэсэн дутагдaltaй зам чанартай байна гэдгийг мэдсэн ч гэсэн гэрэлсэн. Тэгээд энэ дундаа хоёулаа олон зүйлийг ингээд сураад явсан. Тэгээд яг хуу олон асууд би нэгээ илүү таньж мэдээсээ гэрэлэхээс өмнө тэгээд энэ хүн ийм дутагдaltaй юм байна гэдгийг бас харж мэдээсээ гэж хүсэж байна. Харин энэ дутагдaltaй зам чанартай нь би хүлээж авч чадахгүй би цаашаа насан туршдаа энэ зүйлтэй амдэрч чадах уу гэдгээ бас өөрөөс асуух хэрэгтэй гэж би бодож байна. Яг гоо таньж мэдсэн ихээр нэг хүмүүс надад тохир хүн мөн үү гэж таних гээд байгаа шээ. Сэс хатан бас нэг юм таних хэрэгтэй. Ийм хүн юм байна аа. Ийм олон муу зүйл хүн. Тэгсэн ч би харилж чадах уу? Тий. Нэг талаараа өөрийгөө бас таних хэрэгтэй гэсэн юм. Ийм андаа харилж чадах уу? Тий. Уучлах чадах уу? Дагаар нь хүлээж авч чадах уу? Гэтгээ бас бодхол өстэй юм билээ. Нэг удаагийн амлалт тэгэл насан туршийн амлалтаа биелүүлэх хариуцлага юм байна гэж ойлгоод яваад байгаа. Тий. За олон жилийн өмнө том охин маань аава би хаанаас гарсан гэхдээ би цэцгнээс тэрнээс гээл нэг аав нарын түгээмэл нь хэлдэг өгнүүд хэлдэг байсан. Аха. Одоо бол охин маань их том болсон бай. 14 настай болжээ. Яг үнэн хэрэгтэй бол миний охин аав ээж хоёрынхаа хайр дундаас дэлбэлсэн. За ахаа гар дээр нь бас нэгэн хөрхөн цэцэг дэлбэлсэн. Тэгээ хоёр охиндоо маш их хайртай. Цэцгийг ургуулахын тулд байнга усалдаг шиг. Амьдралаа дуустал бит хоёр та хоёрыг услах усан байх бол бүх юм зориул. Тэгээ миний охтууд бол гэр орондоо аав ээжтэй нэг том баяр хөөр бэлгэлсэн. Би тэрийг бас яг тэр өвчин зовлонтой тэмцэж байх үед жахаан ч гэсэн миний охин их том тэмцэгч байсан шүү. Ээж ахаа өсөлтөд их хэрд туст орсон. 5-6 настай мөртлөө ээж ахаа хувцсыг тайлал, үсийг самж өгөөл. Тэгээд одоо ээж ахаа нүрийг бодож өгдөг. Амтаа. Би тэр төрөөс амьдралыг давах ёстой асуудлыг давах ёстой. Бууж өгөө гэж бодох. Бас нэг том урам нь бол миний том охин байсан. Харин миний бага охин бол олон жил хүсэн хүлээж бас ихчийнхээ ёстой олон жил хүсэн хүлээсэн, бурханд залбирсан хариулт нь болж ирсэн. Манай гэр бүлд дахиад тоо цоо шин даргал бага охиноо би бодохдоо тэгэж боддгоо шүү. Шинэ цаг үе эхэлсэн. Одоо бүгд юм мөрөөдөх цаг үе рүү орсон. Энийг мөрөөдлөөр дүүрэн жижиг охин мэндэлсэн. Тэгээ хүүхдүүд бол тоглоомын газар явъя, тим авъя гэдэг бол манай охин дэлгүүргэсэй гэдэг үг байна. Ялангуяа хувцсны тас гэдэг. Хоол ундаар бол хэсэхгүй. Тэгээл тим пүүз авна, тим гутал авна, эльсатай балааж авна гэж. Тэгээл битэр энэ нэр үнэхээр их юм хүсэж мөрөөдсөн охин болох нэ. Ямар их одоо нэг талаараа хүмүүс шунал гэж хардаг шүү дээ. Харин битэр бол тэгэж хараад байгаа. Их олон юмтай болоё гэж бодож байна. Энэ их сайн шүү. Ирээдүйд олон охин байна гэж хоёулаа ярьдгийн. Тэгээ охтуудтай битээр үнэхээр их хайртай. Аав ээж хоёр нь бүх амьдралаа тэ охтуудынхаа төлөө зориулна. Тэгээд миний охтууд сайхан амьдрнаа угаасаа. Сайхан мундаг охтууд шүү. Маш их хайртай л гэж хэлв да. Тэрийг сонсож байгаа бүх сонсогч нартай, үзэж байгаа бүх сонсогч нартай хандаж хэлэхэд хоёр биенээсээ одоо хоёр биенийг хараад нэг болж нийлж байгаа амьдралаа үргэлж өмөрөөрэ хамгаалаарай. Тэгээд яг ингэж амьдрах юм бол би бол тэгж хэлэх дуртай. Хүмүүс танд яваач ингээл ярьдаг. Харин яг би энийг ойлгоод хайрлаад нэг болж амьдарч байгаа амьдрал бол яваач. Тэгээд би бол яваачнд амьдраад эхэлсэн гэж боддог. Тэгэхээр газар дээрх яваач нь бол хоёр хүн нэг гэрт ороод хоёр хүн нэг хүн болж амьдрахыг илэрхийлдэг юм байна да. Тэгэхээр урд нь зөндөө олон зүйл дээр дутуу байсан бол одоо дутуу чинь гүцээ хүнтэй болсон. Дундуур их чинь дүүргэх хүнтэй болсон. Бид үргэлж би энийг хайрлах хэрэгтэй. Тэгэд энэ олон зүйлийг туулаад ард нь гарахад хамгийн том зүйл бол шалтгаан бол тэрийн хувьд бол хайр байсаа л гэж боддог. Би бол их нэртэй үнэхээр дурлсан. Маш их хайртай. Тэгэд энэ хүн бас надад дурлсан гэж боддог.